감사합니다. 여러분 옆 사람 손을 꼭 잡고 우리 이렇게 얘기해 주세요. За бүгдээр хажуудаа өмнөөс гараас нэг атгаад ингэж хэлээ. 끝까지 갑시다. Эцсээ хүртэл хамт явна шүү. Эцсээ хүртэл хамт явцгаая. 이 믿음의 경주를 완주합시다. Бүгдээрээ итгэлийн гүйлтэндээ те барианд амжилттайгаар бүгдээрээ хүрцгээе. 아멘. 하나님의 일이 어떻게 진행되겠습니까? Бурхны ажил хэрхэн явагддсан болоо, үргэлжилдэм болоо. 이 모든 우주 만물은 하나님의 뜻에 의해서 진행돼요. Бүх бүтээлүүд түүний хүсэл тааллын дагуу гарцаагүй хөдөлдөг. 하나님은 당신을 우리 스스로에게 계시하셨어요. Тэгээ бурхан эзэн өөрийгөө бидэнд бүр хувьчлан өөрийгөө илчилсэн байна. 나는 알파와 오메가다 처음과 나중이다. Би бол альфа ба омега, эхэн ба төгсгөл гэж тэр хэлсэн байна. 이것이 하나님의 정체성이에요. Энэ бол тэр хинбэ гэдгийг бүрэн гүйцэд тодорхойлсон үг байна. 우리 하나님을 예배하잖아요. Бид түүнийг хүндэлдэг, түүнд мөргөл өргөдөг. 하나님 누군지 알아야 되잖아요. Бид нар хэн гэдгийг сайн мэдчихэж үүнийг хийх ёстой. 하나님 스스로 우리에게 당신 누군지 말씀하셨어요. Тэр өөрийгөө хэн болохыг бидэнд таниулаад өгөх хэлсэн байна. 나는 알파와 오메가다. Би бол альфа ба омега байна. 나는 처음과 끝이다. Би эхэн ба төгсгөл байна. 무슨 말이겠습니까? Энэ юу гэсэн үг вэ? 모든 것이 하나님의 Бүх зүйл 뜻 안에 있다는 것이. тэр бурхан эзний хүсэл тааллын дор дагуу байна гэсэн утгатай. 인간의 뜻대로 되는 것이 아니라는 것이에요. Тэр энэ нь хүний хүсэл тааллын дагуу биш ээ гэсэн утгатай. 하나님을 경배한다는 것은 바로 이것을 아는 거예요. Тэгэхээр түүнийг хүндэтгэн, түүнийг андашуулна гэдэг нь яг энэ итгэл дээр тулгуурлаад хэлж байгаа 하나님이 гэсэн. 어떤 존재인지를 아는 것이에요. Түүний ямар оршихуй вэ гэдгийг бид үүгээрээ мэддэг. 그래서 그 사람은 겸손한 거예요. Тийм учраас түүний хинбэ гэдгийг мэдж байгаа учраас тэр хүмүүс ямар байдаг вэ? Даруй байдаг байна. 하나님을 아는 사람들에게 나타나는 가장 큰 특징은 겸손이에요. Түүнийг таньж мэдгэхэд өгөгддөг нэг шинж тэмдэг нь даруй байдлаар илэрдэг. 여러분 겸손은 나보다 더 위대한 자가 있다는 것을 아는 마음이에요. Тэгэхээр энэ нь юу вэ гэхээр надаас илүү агуу, надаас илүү сайн хүмүүс байгаа гэдгийг мэдэж зөвшөөрч амьдрахыг хэлж байгаа. 내가 아무것도 아니라는 것을 아는 마음이 겸손이에요. Би өөрөө бол юуч бишээ гэдгийг ухаарч мэдэж байгаа нь даруй байдал. 그냥 머리를 숙이는 게 겸손이 아니에요. Зүгээр нэг толгоогоо бүхэлдсээр даруугаа илэрхийлж байгаа юм биш. 우리는 속으로 남을 존경하지 않고 여러분 정치적으로 머리를 숙일 수 있어요. Бид нар гадна талдаа яг хүндэлж байгаа мэт, даруй байгаа мэт илэрхийлчихэд дотроо шал эсэргээрээ байж бас болдог. 마음은 존경하지 않는데 그가 나보다 높은 사람이기 때문에 머리를 숙일 수 있어요. Зүртгэлнийх нь хандлага нь тийм биш хэрнээ. Харин түүний одоогийн байгаа байр суурь надаас илүү учраас за яг би зүгээр дагъя гэдэг. 그런데 그것은 겸손이 아니에요. Үүнийг даруй байдал гэж хэлдэг маа. 겸손은 마음으로 아는 거예요. Даруй байдал гэдэг нь сэтгэлээрээ мэдэж хүлээж авахыг хэлдэг. 그가 얼마나 위대한 존재인가를 아는 거예요. Тэр эсрэг хүнээ ямар агуу вэ гэдэг хүлээмж зөвшөөрөхөөс эхэлдэг гэсэн үг. 그래서 스스로 머리를 숙이는 거예요. Тийм учраас бүр зүрхнийхэн гүнээс яг толгоогоо бүхийлгэж эхэлдэг. 옛날 징기스칸 왕이 지나갔을 때 어떻게 했습니까? Чингис хааныг өнгөрөө явах үед хүмүүс яадаг байсан бол 모든 사람이 알았어요. бүхий л хүмүүс түүнийг мэдж байгаа тийм үү 그가 хаан гэдэг. 위대한 존재라는 걸 알았어요. Түүнийг агуу хүчрхэг хаан гэдгийг мэдж байгаа. 그걸 알았기 때문에 어떻게 되는 것이죠? Тэгээ мэдсэн учраас яасан байх вэ? 누가 시키지 않아도 머리가 숙여지는 것이에요. Хин нэг нь одоо заавал бүхий гэж хэлэхээс өмнө өөртөө өөрөө ирэхгүй. 그러므로 하나님을 만난 사람들의 가장 강력한 특징은 겸손이에요. Тэгвэл тэр бурхан эзэн хаантаа уулзсан хүмүүсийн хувьд хамгийн дөрөнд илэрх шинж нь яг нь даруй байдлаас эхэлдэг. 하나님을 알면서도 교만한 사람이 있다면 그 사람은 하나님의 영이 떠난 사람이에요. Хэрвээ бурхныг мэддэг гэж хэлсэн хэрнээ түүний зүтгэл нь бардан байгаа бол яаж түүний дээр бурхны сүнс байх вэ? 하나님은 겸손한 자들과 함께 하세요. Яагаад гэвэл эзэн өөрийн даруй хүмүүстэй хамт алхдаг байна. 아멘. 알파 오메가를 안다는 것은 바로 하나님을 경외하는 마음을 갖기 시작했다는 거예요. Тэгэхээр альфа ба омегаг мэднэ гэдэг нь бурхан эзнийг эмээн хүндлэх зүтгэлтэй байгааг л хэлж байгаа юм. 이미 내가 죽은 상태예요. Алидийн би үхмэл байдалд байгаа шүү дээ. 이미 내가 죽어야 되는 많은 시험을 통과한 사람들이에요. Би алидийн үхээсээр аргагүй тэр олон аюулуудыг өнгөрөөсөн хүмүүс байгаа. 그렇기 때문에 겸손은 하루아침에 만들어지는 것이 아니에요. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Даруй байдал гэдэг нь нэг л өдөр бий болчдөг зүйл биш ээ.
자기가 죽는 수많은 역경과 고난을 통과하면서 만들어진 예수님의 마음이에요. өөрийгөө үхэлд хүртэл аваачтай үүрсэн тэр бүх тэр зовлонгуудын дунд байсан тэр Есүсийн сэтгэлийг хүлээн авахаас эхэлдэг. 그래서 청년들에게 사실 겸손의 캐릭터를 찾아보는 건 참 힘들어요. Тэгээ яг үнэндээ залуучуудад хандаад за яг ийм хүн шиг даруу байгаараа гэж хэлчих тэр баатарууд үндэ олон байдаггүй. 청년들 가운데 나타나는 캐릭터들은 충성과 열정이겠죠. Харин залуучуудын хувьд бол ямар хүмүүс үлгэрч болдог вэ? Хичээнгүй, зүтгэлтэй, тэгээ ирч хүчтэй тэр хүмүүс илүү харагддаг гэсэн. 아직은 청년들의 삶에 겸손의 열매가 맺혀지기는 어려운 때예요. Яагаад гэвэл яг залуучууд та бүхний хувьд яг одоо тэр даруугийн үр жимс гарч ирнэ гэдэг нь хараагүй үе нь үнэндээ бас биш байгаа. 그러나 어떤 열정과 힘만으로 갈 수 없는 한계 상황들이 있어요. Харин бидэнд байгаа тэр хичээл, зүтгэл, чармаалтын улмаас бид нар хүч чадахгүй байгаа тэр нөхцөл байдлууд бидэнд бас байгаа. 내 Бид 힘으로 бас 갈 수 мэдэрдэг. 없는 한계 상황들을 경험하는 거예요. Би өөрийн хүчээр хүрхийн аргагүй тэр хануудаа тулдгаач бас бид нар мэддэг. 그 한계 상황을 만난다는 건 Тэгэхээр яг үүнтэйгээ тулж уулзнаа гэдэг маань 여러분이 늙어가고 있다는 거예요. тодорхой хэмжээнд та яаж хөгшөрч байна гэсэн үг байна. 여러분 청년들에게 물어보세요. За залуучуудаас асуугаад үзээрэй. 다 이렇게 얘기하잖아요. Бүгдээр ингэж л 할 хэлдэг. 수 있다고. Би чаднаа л гэдэг. 근데 수많은 세월을 통과한 어른분들에게 물어보세요. Тэгвэл маш олон цаг хугацааг өнгөрүүлсэн ахмад хүмүүсээс асуудаа. 성숙한 분들에게 물어보세요. Ялэдийн боловсрочсон бүрэн гүйцэд мэрэгдсэн хүмүүсээс асуугаад үзтээ. 그들은 권위가 있고 Тэд эрх мэдэлтэй, 능력이 있지만 хүч чадалтай 뭐라고 얘기합니까? боловч юу гэж хэлэх вэ? 할 수 없다고 해요. Чадахгүй нэ л гэж хэлдэг. 이게 성숙함이에요. Тэр энэ бол төлөвшлийн тухай бас хэлж байгаа. 하나님을 경외하는 마음, 겸손의 그 태도를 갖기 시작할 때 Тэгэхээр бурхан эзнийг хүндэтгэх, түүнээс эмээх зүртгэлийг суралцаж эхлэх тэр мөчөөс ахуулаа. 그때 비로소 드디어 하나님의 뜻이 무엇인지 알게 돼요. Яг тэр мөчөд бид нар бурханы хүсэл юу вэ гэдэгт суралцаж эхэлдэг, таньж мэдэж эхэлдэг. 하나님의 방법을 알게 돼요. Тэгээд эзэн бурханы ажиллаа хийдэг арга замуудыг бас олж хардаг. 하나님의 섭리를 알게 돼요. Түүний хэрхэн бүх зүйлүүдийг өөрийн тааламжид арга замаар хийдэг тэр ажлыг нь бас олж мэддэг. 이 상태가 진짜 자유한 상태예요. За яг ийм нөхцөл байдалд бол бид үнэнхээр чөлөөтэй байгаагаа мэдэрч. 이 사람은 어떤 누구도 묶을 수 없어요. Ягаад гэвэл ийм байдалтай байгаа хүнийг хинч юугаарч яаж хүлэх зогсоох арга 이 байхгүй. 사람은 돈으로도 묶을 수 없어요. Түүнийг мөнгөөр зогсоохын ч арга байхгүй. 이 사람은 권력으로도 묶을 수 없어요. Эрх мэдлээр зогсоохын арга байхгүй. 이미 그것을 넘어간 사람이에요. Ягаад гэвэл энэ хүн алидийн түүнийг даваад гараа явцсан үнийг хэлж байгаа. 이미 나는 죽고 Би үхээд 그분만이 산다고 고백하고 있는. харин тэр л миний дотор амьдрдаг гэдэг өчлөлтөөгөө яваа үнийг хэлж байгаа. Амен. 이제 드디어 깨닫게 되는 거예요. Тэгээ одоо бид нар алидийн яг одоо ухаарах тэр үе дээр ирчлээ. 하나님이 당신의 일을 어떻게 행하시는가? Бурхан эзэн танаар дамжуулан яг яаж хэрхэн ажиллаа хийж байгаа вэ гэдгийг. 하나님은 당신의 일을 스스로 행하십니다. Тэр бурхан маань өөрийн хийж байгаа ажиллаа тэр өөрөө хийдэг. 알파이신 하나님은 반드시 오메가를 만들어 Тэр 버리세요. альфа байсан бол заавал омега болгож чадах тэр нэгэн учраас. 하나님의 사역에는 실패가 없어요. Бурханы төлөвлөж гүйцэлдүүлсэн ажилд тэр эзэн өөрийнхөө хийсэн зүйл дээр бүтлгүүцсэн тохиолдолд нэг ч удаа байхгүй байна. 하나님의 뜻에는 실패가 없어요. Яг гэвэл түүний хүсэл төлөвлөгөөнд бүтлгүүтэл гэдэг үг байдаггүй. 그래서 하나님이 당신의 일을 시작할 때 어떻게 하십니까? Тэгвэл эзэн тантай хамт эхлүүлсэн тэр ажлаа яах ёстой болох нь вэ? 택하세요. Өөрийн сонголттойгоор энэ бүхнийг хийдэг. 와우. 신학교 졸업한다고 하나님 일을 하는 게 아니에요. Тэгээ бид Библийн сургууль төгсчлөө гэдээ Бурхны ажлыг эхлүүлж гинэ гэж бас ярьж болохгүй байна. 워십 스쿨 몇 번 경험했다고 해서 하나님 일을 하는 게 아니에요. Магдалины сургуультанд би хэд хэдэн удаа суудсан учраас би одоо энэ ажлыг хийж болно гэж бас бодож болохгүй байна. 우리는 찬송하면서도 하나님의 영이 없이 찬송할 수 있다는 걸 알아야 돼요. Тэгээ бид нэг зүйлийг ухаарах ёстой. Бид Магдалины хөгжим, Магдал дууныхаа дунд Бурхан байхгүйгээр бид энэ бүгдийг хийж чадна.
우리는 설교하면서도 하나님의 영이 없이 설교할 수 있다는 걸 알아요. Бид Бурхны сүнсгүйгээр үг сургаалуудыг дамжуулж байгаа боловч бас тийм байж бас болж байгаа. 우리는 모르지만 하나님은 아세요. Гэтэ үүнийг бид мэдэхгүй тийм үү? Харин бидний Бурхан мэдчих. 사실 무서운 말이죠. Үг үг гэхээр үнэхээр аимшигтай үг байна. 두려운 것이죠. Энэ бол үнэхээр аимшигтай, айдастай. 그럼 뭐 하는 겁니까 이 앞에서? Тэгэхээр энэ урд энэ хүн юу хийж ийн гэсэн үг вэ? 쇼하는 거예요. Шоуд чинь гэсэн үг тийм үү? 말장난하고 있는 거예요. Зөвхөн өөрийн үгээрээ үг хийгээл явж ийн гэсэн үг. 하나님의 영이 없이 떠들고 있는 거예요. Бурхны үг байхгүйгээр, Бурхны сүнс байхгүйгээр зүгээр тэнцээ шалчиж байна гэсэн үг. 그런 찬양과 그런 설교는 당장 사람들을 기쁘게 할 수 있어도 Тэр магтаал, тэр магадгүй сургаал яг агшин зур өнөө яг энэ үед хүмүүсийн сэтгэлийг хөдөлгөөд баяр хөөртэй болгож болох юм. 어떤 열매도 없어요. Харин эцэст нь үр жимс байхгүй. 진짜 하나님이 하신 일이란 것을 알려면 Яг энэ нь Бурхны хийж байгаа ажил мөн байна гэдэг яг мэдхийг хүсэж байгаа бол 현장에서 일어나는 상황을 보는 게 아니에요. яг тухайн талбар дээр бий болж байгаа зүйлийг харддаггүй маа. 이 일 뒤의 결과를 보는 거예요. Харин энэ зүйл босны дараах үр дүнгээс нь бид нар 이 хардаг. 일을 통해서 어떤 결과, 어떤 열매가 맺혀지고 있는 거야. Энэ зүйлийн цаана юу бий болсон бэ? Ямар үр дүн гарсан бэ? 여기서 아무리 뛰었어도 Би энд хичнээн өндөр үсрэн цогцсон байж магтсан байлаа ч гэсэн. 그 뒤에 아무 결과가 없다면 Харин тэр дараа нь амьдрал дээр нь ямар ч үр жимс байхгүй бол 물음표를 달아봐야 돼요. түүнд асуултын нэмдэг тавиарай. 1970년대 한국에 부흥이 있었어요. 1970-аад оны үед Солонгост сэргэлтүүд бий болж байсан. 여의도 광장에 100만 명 모였어요. Ёйдо гэдэг аймагт сая гаруй хүмүүс цугласан байна. Тэр талбай дээр. 어마어마한 숫자입니다. Энэ маш их тоо байгаа. 여러분 생각해 보세요. Бид нар бодоод үзтээ. 거의 4박 5일 동안 그들이 그곳에서 잠을 자면서 예배했어요. 4 шөнө 5 өдрийн туршид тэнцэнэ идэж уу, чонон өнжин те тэр өдрүүдийг өнгөрөөсөн. 이게 한국이에요. Энэ бол Солонгос хүмүүс байна. 강력한 성령이 임했어요. Маш хүчрэх эзний сүнс тэр газар тэр мөчөд буусан байна. 그때 얼마나 대단했는지 아십니까? Тэр үед ямар үйл явдал бий болсон бэ гэхээр 인터넷에 찾아보면 그 사진들을 다 찾아볼 수 있어요. бүгдээ интернетээс хайгаад үзээрэй. Тэр үед болсон сэргэлтийн тухай. 30만 명분 밥을 해서 먹였어요. 단체가. 연합교회가. Бүр 300 мянган итгэгч нар тий яаж хийж байгааг нийлцгээгээд тэнд байгаа сая гаруй хүмүүсийг хоололсон байна. Энэ өдрүүдийн туршид. 몽골 인구가 몇만이에요? Монголын хүн ам хичнээн билээ? амар зөрөгтэй хэлж дээ яг үнэ. 100만 명 중에 30만 명이 거기서 밥을 해 먹었어요. Тэр сая гаруй хүмүүсийн төлөөдөө тэнцээ 300 гаруй хүн үйлчилгээ боддоо. 300 мянга гаруй хүн. 한국교회 연합된 교회가 Тэр нэгдмэл тэр чуулганууд 솥을 만들었어요. 밥 지을 솥. 네? 밥을 지을 솥을 만들었어요. бүр олон хүн зориулсан одоо нэг юу гэмдэ будаа агшаагч гэх юм уу тэрийг бүр ингээд бүр томыг хийсэн гэсэн үг бүр 이 한 솥이 몇 명 먹을 솥인 줄 아세요? энэ том нэг юм будаа хийсэн будаа агшаагч дамжуулж хэдэн хүн хоололсон гэхлээр 7,000명. 7,000 хүнийг хоололж байгаа. 그만한 솥을 보셨어요? Тийм будаа агшаагч та бүхэн харсан уу? 7,000 хүн хоололж байгаа будаа агшаагч. 그럼 밥은 뭘로 해야 돼요? 불을 떼야 되잖아요. Тэгэхээр нэг юм том бараг тогооргуул юм хийж л дээ. Тэгээ энийг яаж болгох үү гэж галаар болгон шүү дээ. 그 불을 어디서 갖고 와요? Тэгээ энэ галыг ч одоо хаанаас авчрах юм? 뭐 가스버너로 해요 그거를? Тэгээ газаар одоо хийх боломжгүй үстэй тий. 하나님이 김중곤 목사님이란 분에게 아이디어를 주셨어요. Тэгсэн 김종국 гэдэг пасторт эзэн нэг юм мэрэгүү ухааныг өгч. 그래서 가장 똑똑한 서울 공대생을 불렀어요. Тэгээд нэг их сургуулийн тэр ухаалаг нэг оюутныг нөгөө хүмүүс маань дуудаж байгаа. 이거 밥 해야 되는데 너 길을 만들어. ерөөсө чийл энэ будаа агшаах ёстой учраас чийл арга замыг оол гэж хэлсэн байна. Тэр 깜짝 놀란 거예요. нөгөө оюутан чи гайхах нь үстэй. 어떻게 그 많은 불을 떼요 거기다? би энэ олон будаа агшаагч би яаж ажилуулах юм бэ? 이 사람이 아이디어를 냈어요. Тэгээд энэ хүн санааг нь өгч байгаа. 그 광장 옆에 아파트가 있는데 Тэр талбайн хажууд орон сууц байгаа. 그 아파트에 도시가스가 들어가요. Тэгээд тэр орон сууцанд болохоор ингээд орон сууцын тэр чигээрээ газан хийгээр холбоотой. 도시가스 파이프를 일로 빼버린 거예요. Тэнгуут нь тэр хоолойг нь аваачаад салгаад тэр талбараа ингээд холбоод аваад ирсэн байна.
그래서 불을 떼서 밥을 한 거예요. Тэнгууд нь ингээд тус нь ингээд газар болгосон гэсэн үг байна. 어마어마한 이야기입니다. Энэ бол үнэхээр санаанд багтахын аргагүй үйл явдал болсон гэсэн үг байхгүй. 인간의 생각으로 이게 가능하겠습니까? Тэгэхээр энэ хүний бодлоор боломжтой гэж юу үнэндээ. 100만 명 어떻게 모여요? Сая хүн яаж цуглах юм бэ нэг дор? 근데 누가 모이게 했어요? Тэгэд гэтэл хэн цуглуулсан бilé? 김중곤 목사님이란 한 분이. Кимжунгуг гэдэг нэг пастор 그분이 깃발을 든 거예요. тэр өрөөсөө ингээд далбаагаа өргөцсөн ба. 그 한 사람 때문에 다 모인 거예요. Ерөөсөө тэр хүний урайны улмаас тэнцээ тэр бүх хүмүүс цугласан байна. 그게 인간으로 가능해요? Энэ хүний санаагаар боломжтой гэж юу? 그때는 더군다나 군사 정부였어요. Тухайн үед цэрэг армийн захиргаанд ор байсан шүү дээ. 군인들이 다스리는 세상이었어요. Цэргүүд улс орныг захирч исэн үе байхгүй юу? 그래서 사람들이 막 모이면 군인들이 불안해요. Хүмүүс ингээд бөөнөрөө цуглчууд цэргүүд яг аан штэ тийм одоо эн чи юу болдог болоо. 그런데 허가를 해줬어요. Гэтэл хамгийн сонирхолтой зөвшөөрсөн гэж боддоо. 한 번도 그런 일이 없었어요. Хизээш түүхэндээ тийм тохиолдол байгаагүй зөвшөөрсөн 이게 удаа. 가능해요? Тэгээ энэ боломжтой гэж хүний аргаар. 집회 이름도 뭔지 아세요? Тэр цуглалтын нэр нь юу байсан гэж? Explanation, 폭발 집회. Тэгээ энэ нь болохоор дэлбэрэлт гэсэн тийм нэртэй бүр. 얼마나 위험한 집회예요? Тэгэхээр энэ чи ямар аимшигтай тэр цугларал конференц вэ тийм үү? 1 million people gather for bombing? Сая гаруй хүн цугларчаа тэгээ тэрийг дэлбэрэлт гэж нэрлэж байгаа. Explanation? 근데 허가됐어요. Гэтэл яасан? Бүр ийм нэртэй байхад нь хүртэл зөвшөөрөл нь олгогдсон байна. 힘으로 되는 게 아니에요. Тэгэхээр энэ хүний санаа хүчээр болдог зүйл биш байна. 능으로 되는 게 아니에요. Тэ чадвараар болдог зүйл биш байна. But by spirit, 영으로 되는 것이. Энэ бол Бурхны сүнсээр л боломжтой. 어떻게 그게 가능합니까? Энэ яаж боломжтой болов? 이분이 기도하다가 Энэ хүн залбирч байгаа нь 하나님의 음성을 들었어요. Бурхны дуу хоолойг сонссон. 네가 그 일을 해야 된다. Чи энэ ажлыг эхлүүлээрэй. 무슨 말이에요? Энэ юу гэсэн үг вэ? 택하신 거예요. Ягаад гэвэл тэр хүн сонгогдсон байна энэ зүйлийн төлөө. 부르신 거예요. Энэ хүн энэ зүйлийн төлөө Бурхнаар дуудагдсан байна. 내가 이거 하겠습니다가 아니야. Тэгээ би Бурхан надад нэг юм өгчөөч би хий. 하나님은 그 사람을 통해 일하지 않아요. Эцэг энэ хүмүүсээ дамжуулж ажиллаа хий. 내가 하겠습니다. Би хий, би явъя л та. 내가 몽골을 변화시키겠습니다. Би Монголыг бол юу вэ? өөрчлөө хийчих. 내가 교회를 바꿀 것입니다. Би чуулганаа өөрчилчих. 그럼 주님 말씀하세요. Тэгвэл эзэн хэлэх бол. 너나 바꿔라. За чи өөрийгөө л өөрчил зүгээр дугаа. 너나 바꿔. Өөрийгөө эхлээ өөрчилчих. 하나님 이 사람 통해 일하지 않았어요. Эзэн ийм хүмүүсээр ажиллахгүй. 하나님 부르세요. Харин эзэн өөрөө дуудах болно. Өөрийнхөө ажлын төлөө. 먼저 부르세요. Эхлээд тэр дуудах ёстой. 부르심. Энэ бол дуудлага гэж хэлж. calling 부르심. Дуудлага. 택하시는 거예요. Энэ нь дуудлагатай хамт тэнд сонголт бий болж. 예수님의 제자들 보십시오. Бүгдээ Есүсийн дагалдагчдыг хараарай. 택하셨어요. Тэд сонгогдсон хүмүүс байна. 베드로를 택하셨어요. Тэр Петрийг сонгосон, 요한을 택하셨어요. Иоханыг сонгосон, 마가를 택하셨어요. Маркийг сонгосон, 누가를 택하셨어요. Лукийг сонгосон байна. 그리고 그들에게 제안하십니다. Тэгээд тэдэнд санал болгож 따라와라. бүгдээ намайг даага. 따라오면 제자가 되는 거예요. Хэрвээ дагаад ирвэл тэр яг уу дагалдагч болох нь. 반응하면 제자가 되는 거예요. Тэр дуудлаганд нь хариу үйлдэл үзүүлэх юм бол тэр дагалдагч болох нь. 그게 부르심이에요. Үүнийг дуудлага гэж хэлж. calling. Дуудлага. 이 부르심과 콜링은 내가 만든 게 아닙니다. Тэгэхээр энэ дуудлага гэдэг зүйлийг би өөрөө хүсэж би болгодог зүйл ерөөсөө биш шүү. 내가 꿈꾸는 비전이 아니에요. Миний хүсэж мөрөөдөж байгаа тэр зүйлдээ хүрэх гэдэг тэр зүйл ч бас биш яхаа нь. 그것의 대표적인 예가 무엇입니까? За үүний гол жишээ болсон зүйл миний юу вэ? 이스라엘이에요. Энэ бол Израилийн ард түмэн шүү дээ. 이스라엘을 택하셨어요. Бурхан Израильчуудыг өөрийнхөө төлөө сонгосон гэдгийг санаараа дахиад. 내가 너를 지명하여 불렀나니 너는 Би чамайг нэрлээ дуудаад тогтоосоо. 일방적입니다. Энэ зүгээр энгийн байдаг л зүйл үг нь. 상의하지 않아요. Ингээд хоорондоо зөвшөлдөж байгаа биш. Би чамайг дуудчихуу чи дуудагдах уу гэж ярилцаагүй гэсэн. 위로부터 오는 콜링은 상의하지 않아요. Дээрээс ирж байгаа дуудлага нь хоорондоо зөвшөлдөж тохирдог зүйл биш ээ. 일방적이에요. Маш энгийн тий шулуу. 왜 몽골을 택하시죠? Ягаад Монголыг бурхан сонгоч? 왜 한국을 택하시죠? Ягаад Солонгосыг сонгоч? 우리 그렇게 물어볼 수 있지만
бид нар асууж болох боловч 인간의 능력으로 그것을 알 수는 없어요. хүний хүчээр үнийг ойлгож ухаарч мэднэ гэдэг боломжгүй зүйл байна. 알파와 오메가기 때문에. Ягаад гэвэл тэр өөрөө альфа ба омега учраас тэр. 하나님이 어떤 일을 하시기 전에 반드시 그러기 때문에 하나님의 주권에 속한 영역이기 때문에 택하시는 거예요. Ягаад гэвэл энэ нь бурхан аливаа зүйлийг эхлүүлэхдээ өөрийн онцгой эрх мэдэл хүсэл тааллын дагуу хийдэг учраас энэ нь түүнд хамаатай зүйлийн тухай ярьж байгаа. 그것부터 알아야 되는 거예요. Тэгээ бид эхлээд яг энэ ойлголтоос энэ итгэлээс эхлүүлэх хэрэгтэй байна. 예배팀 내가 좋아서 하는 게 아니에요. Би Магдалины багт үйлчлэхдээ би дурандаа хийж байгаа юм биш ээ. 하나님 나를 택하신 거예요. Эзэн намайг энэ үйлчлэлийн төлөө сонгон дууджээ. 하나님 나를 부르신 거예요. Эзэн намайг дуудсан. 목사님 리더가 불렀는데요. Гүй юу манай өдөртөгч намайг дуудсан шүү дээ. No. Гүй 하나님이 부르신 거예요. бурхан таныг дуудсан. 부르셨다는 건 뭐예요? 맡기시는 거죠. Дуудсан гэдэг нь юу гэсэн үг вэ? Дуудсан нэгэндээ ямар нэгэн зүйлийг даатгаж өгч. 내가 너에게 이 일을 맡긴다. Би чамд үүнийг хариуцуулж өглөө шүү. 내가 너에게 이 예배를 맡긴다. Би чамд энэ мөргөлд энэ зүйлийг хийхээр хариуцуулж өглөө 내가 шүү. 이 일을 맡긴다. Би яг өөр энийг ба чамд хариуцуулж 나의 이 өглөө. 소중한 일을 너에게 맡긴다. Надад байгаа эрхэм үйлчлэлээ би өөрт чинь хариуцуулж өгч шүү. 저는 목사의 아들이에요. За би бол пастрын хүү байгаа. 저는 목사가 되는 걸 가장 싫어했던 사람이에요. Яг үнэндээ би пастор болохыг өстө үзий яддаг хүн байсан ба. 저렇게 훌륭한 목사 아들이 아니었어요. Үнэхээр алдартай ийм пастор хүү би байж үзээгүй. 훌륭해? Нэрээ алдартай юм болоо. 전 비즈니스맨이 되는 게 꿈이었어요. За би бизнесмен болох гэдэг бол миний хүсэл мөрөөдлөөс. 장로가 되는 게 꿈이었어요. Тэгээд тэ яванда ахлагч болох нь хүсэл минь байсан. 나이스 카를 타고 Гой машин унаал тэ. 옆에는 예쁜 아내가 있고 Тэг манай миний хажууд хөөрхөн их нэрмэн суугаал. 돈을 많이 벌어서 교회에 팍팍 후원하고 Тэгэл мөнгийг бол өстой учиргүй ихээр нь бол чуулганд бол асуудалгүй зүгээр ингээд хангаал чуулганыг. 우리 청년들이 단기 선교 갔다 오면 Манай залуучууд илгээлтийн багаар ингээд хэрвээ явах юм бол 징기스칸 호텔을 전체를 빌려서 Чингис очоод бууд бүхэлд нь авч өгөөл. 샹그릴라 호텔 전체를 빌려서 Шангрилаг бол тэгээ байгаагаар нь бүгдийг нөгөөл. 힘든 그들에게 부페를 딱 싸주고 Тэгээд ерөөсө хоол үнсийг бол зүгээр яг дураараа сонгож итгээр те бүх сонголттой нөгөөл. 목사님 어디 가시면 Пастор маань хаа нэгэн тийш явах юм бол 헌금 이만큼 준비해서 тэг өргөлийнхэн мөнгө юу лээ хандивлах мөнгө ингээд зузааныг бэлтчих. 멋있게 목사님 마음대로 쓰시라고 Пастор маань аваад хэрэгэл дураараа хэрэгэлгээл. 그런 사람이 되는 게 꿈이었어. За энэ миний хүсэл байсан яг үнэндээ. 하나님이 그렇게 하지 않으시더라. Гэтэл бурхан намайг тэгж ашигладаг юм байна. 내가 제일 싫어하는 사역자로 부르시는 거야. Миний хамгийн болохгүй шүү гэжсэн тэр үйлчлэгчээр эзэн намайг дуудсан байна. 그래서 저도 끝까지 교회 개척을 안 하려고 그랬어요. Тэгээ би эцсээ хүртэл ингээл бурхтаал чуулган эхлүүлэхгүй тарихгүй гэл арга цагаал зутаагаал байсан. 그냥 예배팀을 이끄는 사역자로서 만족하려고 그랬어요. Зүгээр л цуглааныхаа дотор Магдалины багтаа үйлчлдэг хүнээр үлдчих гээл сэргэлэндээд байсан. 교회 개척은 안 하려고 그랬어요. Чуулганыг бүр хариуцж тэ тусад нь авч явна гэдгийг би үнэндээ хүсэхгүй 어느 байсан. 날 우리가 예배하고 있는데 Тэгээ нэг өдөр мөргөл өргөж исэн чинь 터키 선교사님이 왔었어요. Туркэд байсан нэг илгээлтийн эзэн ирсэн. 이 모임은 교회가 될 것입니다. Одоо та нарын энэ цугларалт чинь тусдаа нэгэн цуглаан болно шүү. 와? Юу гэнэ? 그리고 제가 순종했어요. Тэгээ би яг тэр мөчөд бол за гэ хүлээж авсан баг. 사실 그 전에 Яг үндэ яг энэний өмнө нь 이건 아마 집회 때 제가 처음 나누는 간증 같아요. магадгүй би анх удаага хэлж байгаа гэрчлээ шүү. 제가 대학을 졸업하고 Би дээд сургуулаа төгсчөөд 유명한 외국인 회사에 가기로 돼 있었어요. маш алдартай гадаадын нэгэн компанид яг явахаар бүх юм болцсон байсан. 근데 저희 어머니가 물으시는 거예요. Тэгэхээр ээж надаас нэг юм асууж байна. 한 번만 더 생각해 봐라. Дахиад нэг бодоод үзэхгүй юм уу? 아닌 것 같아요. Гүүл юм шиг байна да. 한 번만 더 생각해 봐. 그래서 ганцхан удаа бодоод үзчих. 알겠다고 그랬어요. Тэгэхээр би за бодож үзье гэж хэлсэн. 마침 한국에 큰 선교 집회가 있었어요. Яг тэр мөчөд нэг том илгээлтийн нэг юм конференц Солонгост болж исэн. 제가 대학교 때 찬양팀이었는데 Би яг дээд сургуульд Магдалины багт байсан учраас 거기서 베이스 연주를 했어요. тэр нэг бэс гитарыг нь тоглож исэн.
그래서 거기 찬양 리더가 저에게 요청한 거예요. Тэгээ Магдалины тэр ахлагч надад хэлсэн баг. Яг энэ зүйлд чи ирээд үйлчлээч. 그 집회를 같이 섬기자. Хамт үйлчлээ гэсэн. 순종했어요. Тэгээ би за тэгье гэдгсэн. 그래서 저는 일주일 동안 주님의 음성을 듣기 위해 간 거예요. Тэгээ яг үнэндээ бол би тэнцээ үйлчлэнгээ дахиж нэг бодож үзнэ гэдэг дотроо бурхан үнэхээр тодорхой үгээ хэлээсэй 하루가 гэж 지나요. бодож очисон. Тэгээ нэг 좋은 хоног 말씀이 өнгөрлөө. 들리는데 Тэг сайхан гоё үг надад ирсэн. 제 이야기는 아니에요. Гэтэ миний тухай яриагүйсэн яг тэр мөч. 둘째 날이 가요. Хоёр дахь өдөр өнгөрлөө. 좋은 말씀이 들리는데 Маш сайхан эзэн үг байсан. 제 얘기는 아니에요. Яг надад хүрэхгүй өөр үг байсан. 잘했다. За ямар ч байсан би бол биш вэ шүү гэж дотроо баярлалаа. 하나의 음성이 안 들리는 거예요. Яг л бурхны дуу хоолой надад ерөөсө сонсогддгоо. 마지막 날이 됐어요. Тэгээд хамгийн сүүлийн өдөр болсон. 와우. 어떻게 됐을까? За юу болсон болоо? 하나님의 음성이 안 들렸어요. Бурхны дуу хоолой надад яг үнэндээ сонсогдоогүй. 와우. Бүүн баяр хүртэ ашгүй дээ. 그런데 스텝이 갑자기 저에게 찾아와서 Тэгсэн тэнд нэг үйлчлэгч над дээр хурж 저희 ирэнгүүтээ. 팀에게 찾아와서 큰일 났다 그러는 거예요. Just бүү юм боллоо л гэсэн. 저희 스텝 빌딩이 있었는데 숙소가 Тэгээд бид нар үйлчлэлийн багийнхны нэг байрлалж нэг юм байр байсан. 거기 도둑이 들었다는 거예요. Тэнд хулгайч орчлоо гэн. 제가 제 후배 베이스 기타를 400만 원짜리를 빌려왔어요. Гэтэл үндэ би тэнд оролцохдоо нэг найз дүүгийнхаа 4 сая вооны үнэтэй нэг бэс гитарын би авчирч ирээ тоглосон байхгүй. Very expensive. Маш үнэтэй штэ энэ чинь 4 сая вон гэдэг чи үгсөг. 그걸 도둑 맞은 거예요. Гэтэл тэр маань байхгүй болсон. 와, 하나님 제대로 응답하시네요. За бурхантай хариулахтаа бол тасархаа хариулж шүү. 제대로 응답하시네요. Бүр хариулах хариулахтаа бүр тодорхой хариулчлаа 하지 шүү. 말라는 거잖아요. Намайг битээтэй гэж л байгаа үстэй тийм үү? 알겠습니다. Би ойлголоо боллоо тэгвэл. 기분이 너무 나빴어요. Яг үндэ сэтгэл амар дургу байгаа байхгүй. Дургу 기분이 өрөөд 너무 байгаа. 안 좋았어요. Үнэхээр таалагдахгүйсэн. 근데 그날이 어떤 날이었냐면 끝나는 날 Тэр яг тэр дуусч байсан тэр өдөр нь ямар өдөр байсан гэхээр 한국의 유명한 예수원이라는 곳이 있어요. яг тэр үед Есүсийн гэсэн нэртэй нэг юм 수도원 같은 곳이에요. залбирлын өргөө маягийн нэг юм газар байгаа. 거기에 유명한 한국 교회를 섬겼던 미국인 선교사님이 거기 계셨어요. Тэнд үйлчилдэг Солонгос хэрнээ Мессний тий Америкт үйлчилдэг нэг пастор тэнд байсан. 토레이 신부님이라고 대천덕 신부님. R.A. 토레이 이름이 토레이예요. Нэр нь Турай гэдэг хүн байгаа. 이분은 한국에서 엄청난 분이에요. Тэгээ энэ хүн бол Солонгост бол үнэхээр гаргууд маш сайн хүн байгаа. 근데 그분이 돌아가신 거예요. Гэтэл тэр хүн энэ өдөр нас орцсон байна. 그래서 저와 함께 팀을 하고 있었던 여자 교수님이 있었어요. Надтай хамт тэр багт үйлчилж байсан нэг эмэгтэй багш байсан. 우리가 함께 장례식을 가기로 한 거예요. Тэгээд бид юу гэж тохиролцсон гэхээр бүгдээр хамт тэр оршуулах ёслолд нь оролцъё. 그리고 거기에 누가 왔냐면 Тэгээ яг тэр ёслол дээр нь хэн ирсэн бэ гэхээр 예전에 거기서 훈련 받았던 өмнө нь тэнд сургагдж бэлтгэгдэж байсан 어떤 형제가 미국에서 온 거예요. нэг залуу Америкаас яг тэр мөчөд ирсэн байна. 함께 차를 탔어요. Тэгээ нэг машин бит хоёр хамт сууж таарлаа. 저는 이미 베이스 기타 잊어버린 상태예요. Би бол яг одоо аль хэдийн яг бэсгтээр алдсан байгаа шүү дээ үүндээ. 하나님 음성도 못 들은 상태예요. Бурхны дуу хоолойг яг үүндээ сонсоогүй байгаа. 이 교수님은 제 상황을 알아요. Тэр энэ багшийн хувьд бол тэр эмгтэй багшийн хувьд бол намайг ямар байгааг мэдж байгаа. 그래서 안타까워하고 있었어요. Тэгээ дотроо бол жоохон ингээд харамсах сэтгэлтэй 저는 явж байгаа. 화가 나 있었어요. Тэгээ би бол амар уур үрцэн бохомдцсон явж байгаа. 근데 차를 타고 가는데 Тэгээ машин зуун хамт явж исэн 그 чинь 형제가 тэр нэг залуу нөгөө Америкээс 갑자기 ирсэн залуу 하나님이 자에게 말씀을 주신대. Бурхан надад нэг үгээ өгөөд байна. 자기 원래 그런 사람이 아닌데 Тэгээ би уг нь бол тийм хүн биш. 하나님이 자에게 말씀을 주신대. Гэтэл Бурхан надад нэг үг өгөөд ах юм. 그거를 형제님에게 말해도 됩니까? 그러는 거예요. Тэгээ би яг тэр өгөөд байгаа үгийг нь ер нь өөрт чи хэлж болох уу гээл тэгэж. 근데 저는 그런 걸 되게 싫어하는 Гэтэл 사람이었어요. яг үндэ тийм юм яриад байдаг хүн би амар дургу байхгүй. 근데 마음이 어렵잖아요. Тэгээ сэтгэл айгүй хүнд байгаа шүү дээ яг одоо. 하시라고. Ярио. 근데 이분이 뭐라고 얘기하는 줄 알아요? Энэ хүн олон юу гэж хэлсэн гэж? 하나님이 당신을 부르셨습니다. Бурхан өөрөө чинь дуудсан байна. 하나님이 당신을 부르셨습니다. Бурхан чамайг дуудсан. 당신은 하나님의 나라를 위하여 뛸 것이고 Чи Бурханы хаанчлалын төлөө гүйх болно. 수많은 나라들을 돌아다니면서 Чи олон улс орнуудаар явах болно. 하나님 나라를 전파할 것입니다. Бурханы хаанчлалыг чи тунгалах болно гэсэн. 근데 희한한 게 뭔지 아세요? Тэгээ хамгийн сонирхолтой нь 저는 그런 사람을 싫어해요, 개인적으로. би тийм хүнд үндэ дургу шүү дээ яг үндэ тийм яриад байгаа хүнд. 그 말을 듣는 순간 Тэгээ тэр үг нь надад сонсогдоод байгаа байхгүй хамгийн гол нь. 눈물이 난 거예요. Миний зүрхэнд хүрээд би тэнцээ бүр мишгэртлээ үйсэн ба. 예, 아버지. За бурхан минь ойлголоо.
앞에 있던 교수님은 Тэгээ нэг урд зууц нөгөө эмэгтэй хамт үйлчсэн нөгөө эмэгтэй багш маань 그 교수님 너무 놀란 거예요. бүр ингээ гайхаад энэ чи юу болчихвоо. 잘 됐다. За шүүдэ нэг юм овоо нэг болж тээ гэж. 어머니에게 바로 전화했어요. Тэгээ би ээж рүү шууд залгасан байна. 어머니, Ээж 외국인 회사 안 가고요. би нөгөө нэг компанид очиж ажиллахаа боллоо. 주의 종이 되겠습니다. Би ерөөсөө эзний боол болохоор шийдлээ гэсэн. 제 친구 베이스 기타 어떻게 합니까? 제 후배. За одоо хамгийн гол асуудал нөгөө нэг найзынхаа нөгөө нэг бэйс гитарыг яг үлээ. 그래서 돈을 모았어요. Тэгээ би мөнгө цуглуулж эхэлсэн. 그래서 조금 낮은 퀄리티 베이스 기타를 사줬어요. Тэгээ нөгөө гитарыг нь бодоод арай жоохон муу доод зэрэглэлийн гитарыг худалдаж аваад өгсөн баг. 그리고 나머지 돈은 Тэгээд үлдсэн мөнгийг нь 이 친구가 선교를 나가는데 마침 필요하다고 해서 요긴하게 쓰였어요. тэгээд нөгөө үлдсэн мөнгөний нь болохоор өөрөө илгээлтэд явах гээд байгаа мөнгө хэрэгтэй байна гэсэн болохоор үлдсэн мөнгөний би илгээлт явахт нь гэдэг утгаар нь бас зориулсан баг. 그리고 저는 사역자의 길로 간 거예요. Тэгээд би нөгөө нэг үйлчлэгч болохоор те сургууль орж 그리고 4년이 지났어요. 4 жил өнгөрлөө. Библийн сургууль гэсэн үг тийм үү? 제 후배가 그래서 манай доод курсын нэг оюутан 갑자기 한국에 있는 악기 파는 큰 곳이 있어요. Солонгост ингээд хөгжмийн зэмсэг зардаг маш том дэлгүүр байдаг. 형! Хөөе ахаа 찾았어요! нөгөө гитарыг чи олчлоо гэсэн байна. 뭘 찾아? Юугаа олцоод байгаа. Гэхдээ юу нэг юм оллоо гэсэн байна. Юу олчваа гэсэн байна. 베이스 기타! Нөгөө бэйс гитарыг чи нэг 찾았어요! олцсон шүү гэдэг. 4년이 지난 거예요. 4 жил өнгөрцөн байхгүй. 어떻게 된 건지 아세요? Тэгээд юу гэсэн үг вэ гэхээр 훔쳐간 사람이 그거를 예전에 판 거예요. нөгөө хулаасан хүн чи яг нөгөө гитарыг зарччихэл те. 그런데 이게 아주 고가의 베이스라 Үнэндээ бол маш тийм те үнэтэй гитар учраас 시리얼 남바들이 있어요. нөгөө нэг тэр сериалын дугаарууд гэж байж байгаа. 마침 그 베이스 기타를 잃어버렸던 그 친구가 한국에 왔는데 기타줄을 사려고 한국에 와서 그 악기점을 간 거예요. Өөрөө гадаадд байгаа. Тэгээ түр ирчээд нөгөө гитаранда уцаахгүй тэр газар ирчихэд тэгээ нөгөө гитараа олоо харчиж байгаа. 가다가 내 기타인데? Хүү шин чи миний гитар байна шүү дээ. 이거 내 기타입니다. Энэ минийх байна, миний гитар байна гэсэн. 그거 어떻게 하냐고. Чи яаж мэдж байгаа юм? 이 친구가 사진을 찍어 놓은 게 있었어요. Өөрөө нөгөө кодын те зургийг авцсан байсан байгаа байхгүй. 보증서를 갖고 있는 게 있었어요. Тэгээ яг энэ өөрийнх нь гэсэн баталгаанд байгаа байхгүй. 여기요. Энэ байна харахгүй юу? 그걸 내면 한국은 그걸 돌려줘야 돼요. Тэгээ солонгосын хувьд яг энэ өөрийнх нь баталгаад кодтой бол яг буцааж өгөх ёстой. 그걸 끝까지 갖고 있으면 이 사람이 도둑이 Хэрвээ 되는 거예요. эцэг хүртэл аваад байх юм бол өөрөө хулгайж ууч хөвөрөх ёстой болж. 할렐루야. Амен. 주님이 찾게 하셨어. Тэгээ эзэн ямар ч байсан буцаагаад олоход хүргэсэн. 알파를 시작한 하나님이 저희 부르심에 있어서 Тэр нэг гитар гэдэг зүйлийг тэ эзэн альбагаар эхлүүлээд 깨끗하게 오메가까지 완성하시고. омега үртэл эцэн үртэл асуудалгүйгээр бүгдийг шийдээд өгсөн байна. 할렐루야. Амен. 하나님이 부르신 거예요. Бурхан өөрөө яг ингэ дуудсан. 제가 교회를 시작하는데 하나님이 부탁하시는 거예요. 또 부르시는 거예요. Тэгээ би яг чуулганы эхлүүлэх гэж мөчөж гисэн эзэн намайг дуудсан байна. 너는 젊은이들을 일으켜라. Чи залуучуудыг босгоорой. 나의 마음을 아는 자들을 일으켜라. Миний сэтгэлийг мэддэг тэр залуучуудыг босгож ирээрэй. 저는 그 부르심을 받았어요. Тэгээ би тэр дуудлагыг хүлээж авлаа. 그래서 저희 교회의 존재의 목적은 젊은이들 깨워내는 거예요. Манай чуулганы гол зорилго ерөөсөө яг тэр зүйлийг би авсан учраас залуучуудыг ухааруулад 이것은 조이풀 амьдралын шинжилээд босон байгуулах. 이것은 조이풀 처치의 비전이 아니에요. Энэ joyful гэдэг чуулганы хараа бол биш ээ. 나의 비전이 Энэ 아니에요. бол бас миний хараач бас биш. 하나님이 내게 부탁하신 거예요. Бурхан эзний надад даалгасан зүйл. 그래서 부르신 거예요. Тийм учраас би энийг дуудлага гэж хэлээд байгаа юм тэр. 그래서 저는 이 부르심을 소중히 여기고 있어요. Тийм учраас би энэ хүү дуудлага нь тодорхой учраас би энэ дуудлагаа маш эрхэм бөгөөд чухал тооцсон хэвээрэл байгаа. 하나님 맡기신 일들을 소중히 여기고 있어요. Бурхан эзний дуудаад надад даалгаж өгсөн тэр бүх зүйлийн төлөө би эрхэмд чухал тооцож би яг хариуцлагатайгаар хандсаар л. 이것을 소중히 여기지 않았던 사람이 누가 있습니까? Яг ийм зүйлд дуулуургүй хандсан хүмүүс хэн байгаа юм болоо? 성경에 에서라는 사람이 있어요. Библиэр Эсау гэдэг хүн байна. 그건 장자예요. Тэр бол ууган хүн байна. Эсау. 하나님이 주신 권세를 갖고 있는 자예요. Бурхны өгсөн тэр онцгой ерөөлийн эрх мэдэл түүн дээр байгаа үг нь. 야곱은 그것을 알았어요. Яаков болгоод түүнийг мэдээд байгаа. 모든 하나님의 뜻이 위로부터 온다는 걸 알았어요. Бүх тэр ерөөлүүд нь онцгойгоор дээрээс ирэх ёстой гэдгийг Яаков мэдээд байгаа. 그리고 에서에게 나갑니다. Тэгээ ахтаа очиж хэлж байгаа тийм үү.
그 축복을 나에게 팔라고 얘기해요. Тэр ерөөлөө надад зарчгаа. 주님이 맡기신 권세를 팔라고 얘기해요. Эзний даалгаж өгсөн тэр онцгой зүйлийг надад зарчих. 너무나 쉽게 얘기합니다. Тэгээ маш амархнаар энэ зүйлийг ах нь ингэж хэлж байгаа байхгүй. 팥죽 한 그릇. Тэгсэн аяг шил өгч. 성경적인 관점에서 봐야 돼요. Бүгдээрээ Библийн зарчмын дагуу нэг харъя л да. 누가 잘못한 것입니까? Энэ буруу зүйлийг хэн хийсэн юм бэ? 에서가 잘못한 거. Исав өөрөө хэлсэн байхгүй. 하나님의 뜻을 가볍게 여긴 거. Бурхны хүсэл гэдэг зүйлийг маш хөнгөнөөр бодож хүлээж авсан. 하나님이 맡기신 일을 가볍게 여긴 거. Бурхны даалгаж өгсөн тэр зүйлийг чухал тооцоогүй. 하나님이 이 사람에게 권세를 뺐습니다. Тэгэнгүүт эзэн түүнд байсан зүйлийг 하나님은 авчихсан баг. 하나님의 일은 그런 사람에게 이루어지지 않아요. Эзэн яагаад гэвэл тийм хүмүүсээр дамжуулж эзэн өөрийнхөө ажлыг хийхийг хүсдэм бишээ. 얼마나 많은 에서들이 있는지 몰라요. Хичнээн олон Есавууд байгаа бүгдээрээ боддоо. 한국에 많은 신학교가 있어요. Солонгост маш олон Библийн сургуулиуд байгаа. 그들이 하나님이 부르셔서 갔을 거예요. Тэд бурхнаар дуудагдаад тэр сургуулиуд руу явцгаасан баг. 근데 얼마나 많은 낙오자들이 있는지 몰라요. Гэтэл үнэндээ тэнцээ хичнээн олон 힘들다고 포기하고 тэ 어렵다고 төгсгөл 포기하고 хүртэл явж чадахгүй хэцүү байна гэж замаасаа буцаал болоод 부르심을 떠나요. тэр дуудлагаасаа буцаж явж байгаа. 가볍게 여기는 거예요. Тэ хөнгөнөр энэ бүхнийг бодож хүлээж авчих. 다른 말로 얘기하면 소명이 없는 거예요. 사명이 없는 거예요. Өөр үгээр хэлэх юм бол тэр зүйлийг өөрийн үүрэгт ажил болгон хүлээж авч чадаагүй байна. 오직 비전만 갖고 있어요. Зүгээр л нэг юм хүсэл мөрөөдөлтөө өөрийн гэсэн хараатай. 그 사람에게는 비전만 있는 자에게는 하나님의 일이 이루어지잖아요. Зүгээр л хүсэл мөрөөдөл байгаа тэр хүн дээр бурхан өөрийнхөө ажлыг хийдгүү маа. 비전은 항상 사명과 함께 갑니다. Тэр хүсэл мөрөөдөл нь дуудлагатай хамт өгөгдөх тэр албан хариуцлага гэдэг зүйл нь давхар явж байгаа. 사명은 뭐예요? Тэгэхээр таны хувьд юу вэ? 반드시 하겠다는 마음이에요. Би энэ зүйлийг зайлшгүй хийх болно гэдэг сэтгэлийг хэлж байгаа. 반드시 이루겠다는 Би 마음이에요. энийг заавал гүйцээх болно гэдэг тэр хариуцлагыг хэлж байгаа. 목에 칼이 들어와도 변하지 않겠다는 마음이에요. Миний хүзүүнд хутаг тулгцсан байсан ч би энийг эцэг үтэл хийнэ гэдэг энэ хариуцлага. 내가 내일 뭘 먹고 살지 몰라도 내가 하나님의 뜻을 버리지 않겠다는 마음이에요. Маргааш яг үнэндээ надад мөнгөч байхгүй, идэх хоол хүнс байхгүй байсан ч гэсэн Бурхны надад даалгасан яг энэ зүйлийг би эцэг үтэл хийж байгаад үхнэ гэдэг яг энэ хариуцлага. 이게 미션이에요. Энэ бол дуудлага байх нь. Таны хараа болох нь. 이것이 사명이에요. Энэ аль таны хариуцж хүлээж авсан таны үүрэгт хариуцлага байх нь. 오직 이 마음을 가진 자만이 하나님의 비전을 이루어 드릴 수 있어요. Тэр дуудлагатайгаа хамт энэ үүрэгт хариуцлага хүлээж авсан хүн яг эцний өмнө түүний ажлыг хийж чаддаг. 복음서에서 예수님이 제자들을 부르셨어요. Эцэг өөрийнхөө дагалдагчрыг дуудаж байгаа. Сайн мэдээ. 떠났습니다. Олон дагалдагчийг дуудсан. Олон хүмүүс яваад өгсөн баг. 왜 그렇습니까? Яагаад? 비전은 보았는데 Тэд уг нь хүсэл мөрөөдийг харж ирж байгаа. 그것을 반드시 이루겠다는 사명은 없는 거예요. Гэтэл тэр хүсэл мөрөөдөлтөнд хамт эзний дуудлагыг биелүүлэх тэр сэтгэлтэй хүмүүс нь олон биш байна. 그 실패를 경험하고 Тэгээд тэр уналтанд ороод 사도행전의 제자들은 다릅니다. харин үүс номынхаа бүгдээр хардаа. 더 큰 어려움이 옵니다. Түүнээс илүү хүн хэцүүнүүд нь ирсэн байхгүй юу? 근데 그들이 멈추지 않습니다. Гэтэл тэд тэр зүйлүүд зовлонгуудын дунд зогсохгүй урагшилсаар л байгаа. 마저도 멈추지 않습니다. Тэд тэр зодуулсан ч зогсохгүй байна. 옥에 갇혀도 멈추지 Шоронд 않습니다. хоригдсон ч юм зогсохгүй явсаар л байна. 굶어도 멈추지 않습니다. Өлссөн ч тэд тэр зогсохгүй байна. 그들에겐 사명이 있어요. Яагаад тэдэрт үүрэг хариуцлага байгаа байхгүй юу? 땅 끝까지 복음을 전해라. Бид газрын төгсгөл хүртэл 멈출 수 없는 сайн 거예요. мэдээг тараах болно. Ягаад гэвэл зогсохгүй байх зүйлийг тэд нар авцсан байхгүй юу? 아무리 지쳐도 Хичнээн цөхөрсөн ч бай, 피곤해도 ядарсан ч бай. 멈출 수 없는 거예요. Юусоо зогсохгүй байгаа. 멈추면 안 되는 거예요. Тэд зогсохгүй гэдгээ бас мэдчихэ. 멈추면 안 되는 거예요. Зогсож юусоо болохгүй гэдгийг бас мэдчихэ. 한국에 아주 큰 교회 목사님이 계세요. Солонгос нэг юм том чуулганы нэг пастор байгаа. 이분은 전설적인 분이에요. 엄청나게 기도하는 분이에요. Бараг домог болсон юм байхгүй юу? Залбирлаараа. 어느 날 이분이 성전 건축을 위해서 교인들과 함께 기도하는데 예배하는데 Эцний өргөө барих гэж байгаа тэр үйлчлэлийн төлөө чуулганы хүмүүстэйгээ хамт энэ хүн залбирч л дээ. 어떤 술 먹은 미친 사람이 나와서 Гэтэл тэр дунд нэгэн согтуу хүн гарч ирээ. 이분 설교하는데 도끼를 던집니다.
Тугги. 도끼. Тэгэл үг дамжуулж явахад нь сүх өдөөс нь чулуудсан байна. 도끼를 맞고 얘가 다 찢어져요. Тэгээ ингээд гуйн хэсгийг ингээд дайраад өнгөрсөн юм байна. 사람들이 그 사람 붙잡았습니다. Тэгээд хүмүүс тэр сүх шицүүнийг барьсан. 이것은 실제적으로 영상으로도 있어요. 제가 나라 목사님에게 나중에 보여드릴 수도 있어요. Би дараа нь энийг бичлэгээр бас байгаа учраас дараа басаа дамжуулж 그 үзүүлж 교회 байна. 역사 소개할 때 이 장면이 나와요. Энэ үйл явдал тухайн чуулганы танилцуулга явагдах үед энэ үйл явдал гардаг. 수십 바늘을 꼬매야 되는 상황으로 찢어진 거예요. Бүр нэлээд том ангаацсан. Маш олон оёдол тавих шаардлагатай 피가 байдал 뚝뚝 үүссэн. 떨어집니다. ерөөсө цус тэр чигээр ингээд бүр садран 그분은 ууж байгаа. 설교하고 있었습니다. Уг нь үг дамжуулж исэн цаг мөч. 사모님을 봤어요. Эхнэрийг харсан. 사모님 어떻게 하신 줄 알아요? Эхнэр нь ямар байдалтай байсан гэж? 목사님 어떻게 해요?가 아니야. Пастор миний пастрыг гэж ингэж орилж шашграаг байна. 하세요. Үгээ дамжуул. Ингэж хэлсэн баг. 계속 하세요. Үргэлжлүүлээ үгээ дамжуул гэсэн. 넥타이를 푸릅니다. Сангага тайлаад 이 발을 묶습니다. гуяраа ингэж ороож жагаад 눈물로 설교합니다. бүр нулимстайгаар үгийг дамжуулсан. 저 사람을 용서하겠다고 설교합니다. Би яг одоо энэ хүний би бол бүрэн уучлах болно. Энэ асуудал биш шүү гэж хэлсэн. 설교하고 쓰러집니다. Сургаалаа за дуусаад тэгээд ухаан алдаж унж. 그리고 병원으로 실려갑니다. Тэгээд эмнэлэг рүүтэй дөрөвний машинаар явж. 수십 바늘을 꼬맵니다. Маш олон оёдлууд тавигдсан ба. 그 다음 주 기도원 집회가 있었어요. Дараагийн 7 хоног тэр нэг залбирлын нэг тийм бас чухал цуглалтууд байсан. 그분이 어떻게 나타난 줄 아세요? Гэтэл энэ хүн яасан гэ? 여기에 온통 기부스를 한 상태에 Хөлөө тэр чигээр нь гипсдчихэд 스탭들의 부축을 받고 ингээ хүмүүсийн тусламжтайгаар 강단에 올라가서 үг дамжуулахаар энэ дээр гарч иж байгаа. 앉아서 설교해. Бүр ингээ суудалтай сууж агаад тэгээд эзний үгийг дамжуул. 그러면서 눈물로 고백합니다. Тэгээд тэр бүр нулимстайгаар ингэж хэлж байгаа. 나는 이 강단에서 죽을 겁니다. Намааг битээ хориглоорой. Би энэ эндрийнхээ ард өгөх юм байгаа шүү. 하나님이 맡겨주신 이 강단에서 나는 죽을 겁니다. Надад өгсөн энэ үүрэгтэй ажиллаас би татгалцахгүйгээр би энэ эндрийн ард өгнө. 전 교인이 울기 시작합니다. Тэнгүү тэнд байсан бүх чуулганыхан үйлсэн. 하나님의 뜻이 전해지기 시작합니다. Энэ нулимсэн дунд Бурхан эзний хүсэл тэр хүн болгонд хүрсэн байна. 폭발적으로 그 교회가 성장하기 시작합니다. Тэр чуулган тэр мөчөөс ахуулаад бүр тесрэлттэйгээр чуулган сэргэлт бий болсон. 울면서 고백합니다. Тэр бүр нулимстайгаараа тунгалж байгаа байхгүй юу? 나는 이 강단에서 설교하다 죽을 겁니다. Би энэ эндэр дээр үгийг дамжуулж байгаад би үхнэ. 이게 부르심이에요. Энэ бол дуудлага түүний хувьд. 이게 사명이에요. Энэ бол түүний үүрэг хариуцлага нөх. 사명을 가진 자는 부르심을 완성할 때까지 죽지 않아요. Үүрэг хариуцлага хүлээсэн хүн эцсийн хүртэл энэ гүйцэтгэл явагдахаас өмнө үхнэ гэж байхгүй. 그것을 완성할 때까지 죽을 수 없는 거예요. Яагаад гэвэл эцсийг үтэж явхад түүнд үхлийг хэн зөвшөөрөх юм бэ? 왜냐하면 맡기셨기 때문에. Яагаад гэвэл түүнд тэр даалгасан нэгэн байгаа шүү дээ. 우리 영광의 왕이 맡기셨기 때문에. Яагаад гэвэл түүнд өгөгдөх алдар нь ямар агуу учраас. 나에게 부탁하신 일이기 때문에. Яагаад гэвэл тэр нэг нь яагаад өчүүхэн энд ороо надад өгсөн юм бэлээ. 죽을 수 없는 거예요. Тэгэхээр үхэх боломжгүй гэсэн үг байхгүй. 아무리 어려워도 Хичнээн хүнд байсан ч 나를 부르신 분을 생각하며 일어나는 거예요. би дууцсан нэгнийг бодоход л яг уу би босч ирэх хүчтэй болж. 이게 사명이에요. Энэ бол үүрэг хариуцлага гэж хэлж байгаа. 느헤미야 시대가 있어요. Одоо гол зүйлргөө оръё. Нехемигийн цаг үе байгаа. 이스라엘 백성이 무너집니다. Израильчууд мөхөж байгаа. 느헤미야에게 마음을 주십니다. Тэгээ бурхан тэрүүд Нехемиад нэг юм сэтгэлийг өгсөн ба. 내 나라를 다시 재건해라. Миний ард түмнийг чи дахин босгон байгуул. 느헤미야가 슬피 금식하며 울며 그 음성을 듣습니다. Энэ үгийг тэрээр хоол хорилттой хамт нулимстайгаар бурхнаас түүний үг болох дуу хоолой тэр хүлээж авсан ба. 느헤미야야, Нехемия 저 무너진 миний нурсан 이스라엘을 재건해다오. хэрмийг дахин сэргээгээрэй. 하나님의 부탁이에요. Энэ яг үндэ бурхан Нехемиад хандж байгаа баг хүсэлт байхгүй. 하나님 부탁하신 거예요. Бурхан түүнд даалгаж өгч байгаа ажил байгаа. 함부로 여길 수 없는 거예요. Тэгэхээр энэ зүйлийг нь хаа хамаагүй тооцож болох тийм зүйл биш байгаа. 느헤미야가 결단합니다. Тэгээ Нехемия өөртөө нэг юм шийдвэр гаргаж 성벽을 재건합니다. эзний өргөөг цэвэрлэж эхэлж байгаа. 그리고 어떤 일을 합니까? Тэгээ ямар ажил хийх вэ? 이스라엘 백성은 무엇을 위하여 택함 받은 나라예요? Эз- 나라입니까? Израильчууд юуны улмаас бурхнаар сонгогдсон ард түмэн болсон бilé? 하나님을 예배하기 위해서. Бурхныг хүндэтгэхийн тулд шүү дээ. Алдаршуулахын тулд. 느헤미야가 한 일은 무엇입니까? Тэгтэл Нехемиагийн хийсэн гол ажил юу вэ? 빼앗겼던 토라를 읽어줍니다. Алдагдсан тэр Тоора
이스라엘 Бурхны үгийг ард түмэндээ дахин авчирч өгөөд 이스라엘 백성들이 그 토라를 읽으며 울기 시작합니다. энэ авчирсан үгийг ард түмэн унших мөчөд тэд нар нулимстайгаар Бурхны өмнө гимшицгээсэн ба. 하나님의 뜻을 발견하고 울기 시작합니다. Тэр үгэн дотроос Бурхны хүслийг олж мэдээд тэд уйлцгаасан ба. 예배가 없고 말씀이 없어진 자기들의 상황을 보며 울기 시작합니다. Тэд мөргөл байхгүй, Бурхны үг байхгүй байгаа өөртөө амьдралын нөхцөл байдлуудыг хараад Бурхны өмнө тэд нар уйлцгаасан ба. 예배하는 자들이 김씨. 어디 갔을까요? Тэр мөргөгчдөр хайцсан билээ? 예배하는 자들은 누굽니까? Тэр мөргөл өргөсдөр чинь хэн билээ? 예배하는 자들을 구약에서 예배하기 위해 부르심을 받은 자들은 누굽니까? Хуучин гэрэн дээр мөргөл өргөх үйлчлэлээр дуудагдсан хүмүүсийг чиний хэлж байгаа билээ? 레위인들 아닙니까? Левичид биз дээ тийм үү? 레위인이 없는 거예요. гэтэл нөгөө лев хүмүүс чинь байхгүй байгаа байхгүй. 레위인들이 다 어디 갔습니까? Тэгээд хаашаа явчих? 느헤미야 말씀 하나 보세요. Хамтдаа Нехемия номноос бүгдээр харцгаая. 느헤미야 13장. Нехемия номны 13 дугаар бүлэг 13장 10절. 13-ийн 10 дугаар ишлэлийг бүгдээрээ олсон хүмүүс нь хамт уншъя. Нехемия 13-ийн 10 562 дугаар нүрэнд байна. Хамт уншъя. 3. Мөн левичүүдийн хувь өөрсдөд нь өгөгдөөгүйгээс болж тэнд үйлчлдэг левичүүд ба дуучид өөрсдийн тариан талбай руу явцгаастыг би олж мэдвэ. 레위인들이 어디 갑니까? Левичүүдийг хайцсан гэсэн бэ? 예배할 것을 Мөргөл өргөж үйлчилж байх тэр газраа 직무로 갖고 있었던 그들이 어디에 갑니까? байх ёстой хүмүүс маань хаашаа явцсан гэж байна? 밭갈로 간 거예요. Тариан талбай руу явсан гэсэн байна. 일하러 간 거예요. Ажил хийхээр явж. 예배가 무너진 겁니다. Ингэсэн учраас тэдний мөргөл нуруу унтсан гэсэн үг байхгүй юу? 왜 그들이 밭갈로 갔습니까? Яагаад тэд тариан талбай руу явлаа? 거기에 하나님의 일을 대적하는 도비아와 산발랏이라는 존재가 등장합니다. Яг энэ мөчөд Бурхны ажлын эсрэг байдаг Тобиа болон Самбалиа нар гарч ирж байгаа. 그들이 어떻게 했습니까? Тэд яалаа? 레위인들은 어떻게 살아갑니까? Левичүүд яаж амьдарч байгаа вэ яг одоо? 11조를 가지고 살아가요. Уг нь лев хүмүүс болвол тэр ард түмний өргөдөг 11-ээр амьдардаг хүмүүс байхгүй. 그래서 이스라엘 백성, 이스라엘 안에는 Тэгээд Израиль гэдэг үндэсний дунд 레위인에게 돌려줄 11조 창고가 있었어요. левичүүдэд өгөх тэр 11-ийг тусад нь бэлдсэн ийм агуулга гэж байсан. 레위인들은 직업이 없는 자들이에요. Лев хүмүүс бол мэрэгжилгүй хүмүүс шүү дээ. Өвгөө хүмүүс. 하나님만을 예배하기 위해 Зөвхөн бурхандаа 선택받은 자들. мөргөж үйлчилж байхаар дуудагдсан тийм ард түмэн шүү дээ. 근데 도비아와 산발랏이 Гэтэл нөгөө Тобиа болон Самбалиа нар 그 11조 창고를 붙잡습니다. тэр лев хүмүүст өгөхөөр зориулагдсан байсан тэр хүнсний агуулгыг нь тэд өөрсдөө болгож авсан. 거기를 장악합니다. Бүр эзлээд авсан гэсэн. 어떻게 되겠습니까? Тэгэхээр яах вэ? 레위인들에게 Левичидийн хувьд 재정이 돌아가지 않는 거예요. тэ мөнгө санхүү хоол хүнсгүй болчлоо шүү дээ яг үүндээ. 느헤미야가 그것을 봤어요. Тэгээ Нехемия үүнийг эргэж ирээд олж харсан баг. 느헤미야가 어떻게 합니까? Тэгээ Нехемия яасан бэ? 때를 잡아서 Яг тэр боломжийг нь ашиглаад 도비아와 산발랏을 격퇴합니다. өөртөө 무너뜨립니다. өгсөн боломж буюу эрх мэдлийнхээ дагуу Тобиа болон Самбалиаг тэндээс хөөж явуулдаг. 그리고 레위인에게 돌아갈 11조 창고를 찾아옵니다. Тэгээд левичүүдд зориулсан тэр агуулга болох 11-ийг зориултайгаар хадгалдаг агуулгыг буцаагаад эргүүлж өгөрсдийн болгодог. 그리고 어떻게 합니까? Тэгээд дараа нь 밭갈로 갔던 레위인들을 다시 돌아오게 합니다. талбай руугаа буцаа явцсан байсан нөгөө левичүүдийг өргөнд нь буцаагаад авчирсан байна. 너희는 밭갈로 가는 자들이 아니야. Нехемия хэлэхдээ та нар талбай дээр ажил хийгээд байж байгаа хүмүүс муу юм уу? 너희는 밭갈로 가는 자들이 아니야. Та нар талбай дээр байвал зогстой хүмүүс биш шүү дээ. 레위인은 예배하는 자들이야. Левичүүдээ та нар чи мөргөл өргөхөөр дуудагдаагүй шүү. 도비아와 산발롯이 너희에게 줄 창고를 붙잡고 있었을지라도 Тобиа болон Самбалиа нар та нарын хүнсний агуулгыг өөрийн болгоцсон байсан ч гэсэн 너희는 밭갈로 가면 안 되는 거야. та нар талбай руу явах ёстой байсан хүмүүс биш шүү дээ. 너희는 사명을 감당하고 있어야 되는 거야. Та нарын үүрэг хариуцлагыг та нар умартчаа юу? 예배하고 있어야 되는 거야. Яг одоо мөргөл өргөд байж ах хүмүүс та нар шүү дээ. 레위인들이 다 밭갈로 갔더라. Левичүүд бүгдээрээ тариан талбай руу явжээ. 그들의 직무를 저버리고 밭갈로 갔더라. Тэд өөрсдийнхөө амьдралыг бодоод талбай руу явчихжээ гэж. 한 명만 남아 있어도 될 텐데.
ядаж нэг хүн үлдсэн бол бас 그 한 명이 없는 거예요. гэтэл тэр нэг нь залга байгаа. 그 직무를 지키는 한 명이 없는 거예요. Тэгэж асуугаад ярьчих нэг хүн ч тэнцээ алга байна. 느헤미야가 한 것은 무엇입니까? Нэхэмээ юу хийвэ энэ чинь? 예배하는 자를 다시 돌이킨 거예요. Мөргөл өргөх ёстой хүмүүсийг байх ёстой тэр газарт нь буцаагаад авчирсан ба. 그들을 다시 원 위치에 세운 거예요. Дахин эргүүлэн тэдний үйлчлэлд байх ёстой газарт нь эзэн Нэхэмээ буцаага авчирсан ба. 그들을 다시 부르심의 위치에 서게 한 거예요. Анх дуудагдсан тэдний дуудлага хүлээж авсан үүрэг хариуцлагатай байранд нь буцаан авчирсан ба. 그들의 사명을 알게 한 거예요. Тэгээд тэдний үүрэгт нь юу вэ? Хариуцлага нь юу вэ гэдгийг 너희가 뭐 하는 자들인지 알게 한 거예요. бид та нар чинь юу хийх ёстой хүмүүс вэ гэдгийг нь бүрэн ойлгож өгсөн ба. 저희 교회도 수많은 예배자들이 있습니다. Өнөөдөр манай чуулганч маш олон мөргөл өргөгчнөр байна. 어저께 말했던 레베카 자매도 그래요. 어저께 말했던 레베카 월십 인도자. Миний өчигдөр хэлсэн нэг Ребека те Магдалины удирдагч маань ч хүртэл байж байгаа. 도비아와 산발락 같은 수많은 방해들이 이들의 삶 가운데 있습니다. Энэ мөргөл өргөгчдийн хувьд Тобиа болон Самбаны нар шиг амьдралд нь саад учруулдаг маш олон зүйлүүд тэдний амьдралд тохиолдсоор л байгаа. 너무 하나님을 예배하는 게 때로 힘들 수 있어요. Заримдаа эзэн мөргөл өргөн үйлчлэнэ гэдэг нь үнэхээр хэцүү байдаг. 너무 Үйл 어려울 байдаг. 수 있어요. Маш хүнд үеуд гэж байдаг. 제가 이 말씀을 나눴어요. Би энэ үгийг хуваалцсан. 저도 마찬가지예요. Миний хувьд сайн адилхан. 저도 몇 번 도망가고 싶었을 때가 있어요. Би бүр хэдэн 10 удаа тийм үү. Зүгтаага явчмаар үе надад зөндөө олон удаа байсан. 바깥로 가고 싶을 때가 있어요. Заримдаа би амиа бодоод зүгээр талбаараа явчмаар үеч бас надад 내 байсан. 아이가 어려운 것을 보면 Би өөрөө хүүхдийнхээ хэцүү байгааг хараад 제가 사역을 가야 되는데 үйлчлэл хийх ёстой байж идэг хажууд нь 제 아내에게 전화가 왔어요. эхнэр минь над руу ярьж байгаа утсаар. 여보, 나 병원이야. 큰일 났어요. Одоо хурдхан шиг эмнэлэг рүү ирэхгүй болохгүй нэ бөө юм боллоо. Яасан бэ? 저희 큰애가 3살 때였는데 Манай том маань 3 таа байсан тухай үед 아버지 교회에서 굴러 떨어진 거예요. нэг аавын цуглаанд тоглож байгаад бүр ингээ өнгөрөөд унтсан ба. 응급실 갔습니다. Бүр түргэн тусламжийн газар очив. 여기를 수십 바늘을 꼬매야 되는 상황이에요. Бүр ингээ язарцсан учраас энэний бүр ингээ олон дахин оёох шаардлага гарсан. 제가 그 아이를 봤어요. Тэгээ би өөрөө хүүхдийг харж байгаа. 자저러지게 울고 있었어요. Бүр ингээд орд дуу тавин уйлж байгаа байхгүй. 얘를 붙잡고 이마를 꼬매야 되는 상황이에요. Тэг ингээд эмчнэр яаралтай тийм оёж байх яг тийм нөхцөл байдал байж байгаа. 의사가 붙잡으라고 얘기하는 거예요. Тэгээ эмч хэлж байгаа. За хүүхдээ ингээд сайн бариараа гэдэг. 수십 바늘을 꼬매야 돼요. Бүр хэдэн 10 оёд л ойж байгаа байхгүй. 못 보겠더라고요. Тэгээ би ерөөсөө энэнийг харж чадахгүй байгаа. 얘는 막 웁니다. Ингээд хажууд нь яаж чагаад уйлаад байдаг. 다 꼬맸어요. Тэгээ ямар ч байсан ингээд гүрдсэд тэгээ ойцсон байгаа. 제 품에 안았어요. Тэгээ би ингээд ингэртээ тэрсэн байгаа хүүгээ. 여기 있으니까 조금 아빠 품에 있으니까 진정이 되는 거예요. Тэгээд нэг тэрврээд хэсэг хугацаа өнгөрсөн чинь хүү маань жоохон тайвшираад 겨우 진정이 됐는데 арай ч үгүй юм тайвшираад тогтсон байна. 그날 제가 사역하러 가는 날인 거예요. Уг нь яг тэр өдөр би үйлчлэлтэй өдөр байсан байхгүй. 하나님이 제가 제일 싫어하는 상황을 만든 거예요. Тэгээ яг миний хамгийн дургуун тэр хүсэлшгүй тэр нөхцөл байдлыг бурхан миний өмнө бий болгоцсон. 저희는 목사인 아버지가 저희를 돌보지 않는 것이 싫었거든요. 되게- 하나님 일을 한다고 돌보지 않는 게 싫었거든요. Тэгээ би яг үнэндээ би пастор гэдгийнхээ улмаар эцгийн үүргээ гүйцэтгэж чадахгүй байх уу гэдэг ийм хүнд нөхцөл орхоос үнэхээр айж исэн үе яахгүй юу. 그런데 제가 제일 싫어하는 상황을 만든 거예요. Гэтэл яг миний нөгөө үсээгүй нөхцөл байдал амьдралд минь бий болчих. 나는 목회하면 내 자녀를 절대 희생하지 않을 것이다. Би honчлын үйлчлэлийг хийх үедээ би хүүгээ зүгээр золиосож би хаяхгүй байгаа юм шүү. 우리 아버지가 한 것처럼 난 그렇게 하지 않을 것이다. Би яг эцгийнхээ манай аав нь пастор шүү дээ. Үйлчлэл хийж явах үедээ хандж исэн тэр зүйлийг би амьдралдаа гаргахгүй шүү гэж би өгөн бодсон 근데 байсан. 하나님이 그 상황을 만든 거예요. Гэтэл яг тэр нөхцөлийг эзэн үүсгэж байгаа байхгүй. 얘는 여기서 겨우 진정됐는데 Арай ч үгэж нэг юм уйлхаа болоод нэг тайвшираа. 좀 가야 돼요. Тэгээ би явах хэрэгтэй байдаг. 진짜 가기 싫었어요. Тэгээд уг нь явж байгаа. Гэхдээ аюулгүй хүнд байсан. 정말 싫었어요. Маш дургу үрж исэн ба. 제가 저희 아내에게 물어봤어요. Тэгээ би эхнэрээс асуусан ба. 여보 어떻게 해야 돼? Яг хоо би яах вэ? Яавал дээр вэ? 제 아내가 제 얼굴을 보며 울기 시작합니다. Тэгээ эхнэр минь надад хараа уйлж байгаа байхгүй. 여보 가야 돼. Чи явах хэрэгтэй. Яваа. 가. 가야 돼. Явах хэрэгтэй үстэй. 그것 때문에 불렀잖아 주님. Эзэн тэрний төлөө чамайг дуудаагүй гэж юу? 그것 때문에 주님이 우리를 불렀잖아. Энэ зүйлийн төлөө эзэн дуудсан гэдэг чи мэдчихэл байгаа шүү дээ. 가야 돼. Явах хэрэгтэй шүү. 제가 애를 떨어뜨렸어요. Тэгээ би хүүгээ өөрөөсөө ингээд 애가 울기 холдуулаад 시작합니다. тэгэл хүү маань дахиад үйлчиж байгаа. 쉽지 않아요. Тэгээ ингээд тийм байдал донд би явах гээд байдаг. 자기 아이는 죽어가는데 Тэгээ хүү маань магадгүй үхэж байгаа юм бэ? Энэ 남의 нөхцөл шүү. 아이를 살리기 위해 저는 갑니다. Тэгээ би өөр хүний хүүхдийг амьдруулах гээд явах гээд байдаг.
차에서 운전을 하고 있었어요. Тэгээ би ингээ машин дотор жолоогоо явж. 갑자기 주님이 저에게 십자가에 대해서 계시하기 시작했어요. Гэтэл яг тэр мөчөд би машин барь явж байгаад эзэн тэр загалмайн тухай надад илчилж эхэлж байгаа. 지훈아, 내가 너에게 십자가에 대해서 가르치길 원한다. Би чамд загалмайн талаар би чамд бүр онцгойлон заамаар байна. 그분이 죄 없는 그분이 날 위해 죽으신 거예요. Ямар ч гимгүү тэр Есүс загалмай дээр үгсэн, 우리를 위해 죽으신 거예요. бидний төлөө үгсэн. 갑자기 눈물이 터지기 시작했어요. Гэт хэлэнгүүт би бүр садарсан байна. 한없는 눈물이 쏟아졌어요. Бүр маш их нулимс урсан. 근데 이 눈물은 슬픔의 눈물이 Энэ 아니에요. бол гунигийн нулимс биш. 기쁨의 눈물이에요. Харин баяр хөөрийн нулимс байсан. 그날 제가 저녁 때 설교를 했습니다. Тэгээ би тэр өөрөө эзний үгийг дамжуулсан. 저는 많은 설교를 했는데 Уг нь би маш олон удаа сургаа зааж ирсэн. 그날 얼마나 강력하게 성령이 임하셨는지. Гэтэл тэр орой дамжигдсан үг ямар хүчтэйгээр эзний сүнс тэнд байгаа хүмүүсийн дээр буусыг би анзаарсан. 수많은 중독자들이 회개하기 시작하고 Маш олон донтсон хүмүүс амьдралаасаа эргэсэн байна. 엄청난 치유가 일어나기 시작하고 Маш гайхамшигтай эдгэрэл эмчилгээ яг тэр мөчөд явагдсан байна. 저는 그 십자가를 전했을 뿐인데 Яагаад гэвэл би зөвхөн л тэр загалмайг л би дамжуулсан 내가 байхгүй. 경험한 십자가를 사명으로 전했을 뿐인데 Би хүлээж авсан тэр дуудлагатайгаа хамт байгаа эзний тэр загалмайг үүрэг хариуцлагатайгаар би зүгээр л түүнийг дамжуулсан. 하나님은 일하기 시작하고 Харин эзэн өөрийнхөө ажлыг тэр мөчөд хийсэн байна. This is calling. Энэ бол дуудлага шүү дээ. 이것이 부르심이에요. Энэ чинь л чиний дуудлага. 이것이 사명이에요. Энэ бол чиний үүрэг хариуцлага. 어떤 환경과 상황이 있어도 Ямар ч нөхцөл тэр байдлын дунд бай. 주님이 맡겨주신 것을 감당하고 있는 것. Эзний даалгасан зүйл буюу тэр байр суурин дээр байхын тухай ярьж байгаа. 마지막 때 하나님이 누구를 쓰실까요? Эцсийн мөчөд эзэн ямар хүмүүсийг ашиглах юм бэ? 성경에 기록되어 있습니다. Библиэд тэмдэглэсэн байж байна. 누구를 쓰셨습니까? Хэнийг ашигласан бэлээ? 세례 요한입니다. Баптист Иоханыг ашигласан байна. 왜 세례 요한을 쓰셨습니까? Яагаад Баптист Иоханыг ашигласан бэлээ? 하나님 세례 요한도 택하신 거예요. Яагаад гэвэл эзэн түүнийг бас сонгосон байхгүй юу? 세례 요한이 어떤 사람입니까? Тэр Баптист Иохан ямар хүн байсан юм бэ? 어떤 언약을 갖고 태어납니까? Ямар нөхцөл байдлын дунд төрж бий болсон хүн юм болоо? 누가복음 말씀을 보세요. Лукийн сайн мэдээ номноос харъя. 15절. 이제 마지막입니다. За би одоо яг дуусгах гэж байна. Тэгээд 15 дугаар ишлэлийг бүгдээр харъя. Лукийн сайн мэдээ номны 1-р бүлгийн 15. 오늘 이 말씀 위에 주님께서 저에게 말씀하셨어요. Яг энэ үгэн дээр эзэн надад онцгой үг өгсөн учраас би хэлмээр байгаа. 내가 나의 사람들을 일으킬 것이다. Би өөрийн хүмүүсийг босгох болно. 할렐루야. Амен. 누가복음 1장 15절. За 15 дугаар ишлэгийг олсон хүмүүс нь надтай хамт уншицгаая. 세례 요한에게 있었던 언약입니다. Баптист Иоханд өгөгдсөн тэр гэрээ буюу амлалт байгаа. 읽어보겠습니다. Эзний өмнө тэр агуу болох бөгөөд дарсч сархад ч юр амсахгүй. Ихийнхээ хөвдөд байхыг л тэр ариун сүнсээр дүүрсэн байх болно. 그는 모태로부터 성령이 충만했던 사람이에요. Тэр төрхөөсөө ахуулаад ихийн хөвдөд байгаас ахуулаад ариун сүнсээр дүүрэн нэг юм байсан. 하나님이 택하신 거예요. Бурхан түүнийг онцгойлон сонгосон шүү дээ. 무슨 언약으로 택하셨습니까? Ямар амлалтайгаар 독주를 먹지 않았대요. 포도주를 입에 대지 않았대요. тэр дарс сархтыг амандаа хүргэхгүй. 이런 사람이 누굽니까? Энэ ямар хүмүүсийг хэлж байгаа вэ? 자기를 거룩하게 구별시키는 사람. Ариунаар тусгаарлагдсан, дуудагдсан тэр хүмүүс. 구별하여 준비한 사람. Тусгаарлагдсан, бэлтгэгдсэн хүмүүс. 성경에 이런 사람이 있어요. Ийм хүмүүс Библиэлд байсан. 나시린들이에요. Энийг назир хүмүүс гэж хэлдэг. 나시린의 언약. Назир хүний гэрээ гэж байгаа. 나시린은 하나님 앞에 특별히 쓰임 받기 위해 구별된 자들. Назир хүмүүс болвол онцгойлон Бурхны өмнө онцгойгоор ашиглагдахаар дуудагдсан хүмүүсийг хэлж байгаа. 삼손이 나시린입니다. Самсон тэр нэг юм байсан тийм үү? 머리에 삭도를 대지 않는. Өөрийнхөө толгооны үсэнд тийм ээ мис хүргээгүй. 독주를 마시지 않는. Тэр дарсыг хүртээгүй. 죽은 시체와 함께 같이 있지 않는. Үгсэн цогцсонд хүрээгүй. 구별시킨 자들. Ингэж тусгаарлагдсан 이들은 어마어마한 능력을 갖고 있었어요. хүмүүсийн хувьд маш их хүч чадалтай байсан. 삼손이 나시린이었고 Самсон бас тэр назир хүн байсан. 사무엘이 나시린이었고 Самуэль бас тийм нэг юм байлаа. 그리고 요한이 나시린입니다. Мөн Баптист Иоханы хувьд ч гэсэн. 자기를 구별한 자들. Тэд өөрсдөө тусгаарласан. 마지막 때엔 자기 세례 요한처럼 예수님 오시기 전에 하나님이 Эцсийн мөчөд Есүсийг ирэх тэр үед түүний замыг бэлдэж болох Баптист Иоханы амьдрал тийм байсан. 이렇게 자신을 구별하여 준비된 자들을 일으키는 거예요. Яг тийм хүмүүсийг эзэн өөрөө бэлдэж босгож ирж байгаа. 그들 통하여 어떤 일이 일어납니까? Тэднэрээ дамжуулан ямар ажил бий болно гэсэн гэж 16절입니다. 16 дугаар эшлэг Библиэд хүмүүс нь хараарай. 이스라엘 자손을
тэр Израилийн хүүгүүдээс олныг эзэн бурханд нь эргүүлэх болно. 그들을 통해 많은 자들이 주께 돌아오는 일들이. Олон хүнийг бурхан өөрлөгөө эргүүлэн авчирна гэсэн байна. 그들은 그 패역한 시대의 기준이 되는 자들이에요. Тэд болвол тэр хүнд хэцүү нөхцөл байдлын дунд яаж амьдрах ёстой вэ гэдэг тэр хэмжүүрүүд болох хүмүүс байна. 그들은 그 패역한 시대의 모델이 되는 자들이에요. Бурхныг эсэргүүцсэн байгаа тэр цаг мөч үеүүдийн туршид Бурхны өмнөх тэр хэмжүүрүүд болох хүмүүсийг хэлж байгаа. 거룩한 청년들이에요. Тэр ариун залуучуудыг хэлж байгаа. 구별된 청년들이에요. Тусгаарлагдсан залуучуудыг хэлж байгаа. 하나님의 뜻을 위하여 Бурхны хүсэл тааллын төлөө 나시린처럼 자기를 거룩하게 지키는 자들이에요. назир хүмүүд өөрсдөө ариунаар тусгаарлан амьдарч байгаа тэр 하나님 хүмүүс. 그 사람들을 일으키십니다. Эзэн тэдгээр хүмүүсийг энэ мөчөд дуудаж. 그 언약을 붙잡고 있는 자들을 일으키십니다. Тэр гэрээ амлалтын дагуу байх хүмүүсийг эзэн өөрөө босгох болно. 아멘. 그들 통해 어떤 일이 일어납니까? Тэднэрээ дамжуулан ямар зүйл бий болно гэсэн бэ? 지옥으로 갈 자들이, Мөнхийн зовлон там руу явах ёстой байсан. 세상에 물들었던 Тэр 자들이 дэлхийн зүйлүүдэд автцсан байсан хүмүүс 그들을 따라오기 시작합니다. тэд яг уу эргэх болно. Тэг өөрийн чинь дагах болно. 그들이 가는 곳이 길이 됩니다. Тэдний явах газар болгон тэдэрт зам болж өгнө, нээж өгөх болно. 그들이 가면 문화가 일어납니다. Тэд 문화가 일어나요. түүнийг дагснаар тэр шин соёлуудыг бий болгоно. 지옥의 문화가 아니라 생명의 문화, 하나님 나라의 문화가 일어나요. Тамих биш харин мөнхийн амийн Бурхны гэдэг тэр шин соёлууд амьдралд нь бий болно. 할렐루야. 아멘. 할렐루야. 아멘. 이게 미디어에서도 일어날 수 있는 거예요. 미디어에서도 일어날 수 있는 거예요. Энэ өнөө үдшин бий болж болох зүйлийн тухай хэлж 다 шээ. 세상 음악만 듣고 있는데 Өнөөдөр бүгд дэлхийн араас явж байна. 나시린처럼 자기를 거룩하게 한 청년이 өөрийгөө 예배자가 назирх юм уу тусаарлаж байгаа. Энэ цахим ертөнцийн адилхан гэж хэлж байгаа. 그 마음으로 곡을 쓰는 거예요. Тэр сэтгэлтэй хүмүүсийг эзэн өөрийнхөө өмнө босгохыг хүсэж байна. 근데 그 곡들이 어둠에 묶여졌던 청년들의 마음을 관통하기 시작하는 거예요. Тэр хүлээтэй байгаа тэр зүтгэлүүдийг нь эзний тэр дуу магтаалууд үл тэдрийг сэтгэн зөмлөх боломжтой. 뚫어내기 시작하는 거예요. Тэдрийг тэндээс татан гаргаж ирэх боломжтой. 그들이 스스로 세상의 것을 단절하기 시작합니다. Тэд өөрсдөө дэлхийн зүйлүүдтэй цэг тавьж эхэлнэ. 그리고 따라오기 시작합니다. Тэгээд тэр дуудаж байгаа хүмүүсийн араас, 거룩하게 тусгаарлагдсан хүмүүсийн араас, 자신을 ариунаар дуудагдсан хүмүүсийн араас 구별하는 일들을 일으킵니다. тэгээд тэд өөртөө ч мөн тусгаарлаж эхлэх болно. 교회에 그 일들이 일어납니다. Чуулганд энэ залуучууд бий болно, босгодож эхэлнэ. 거룩과 성결, Ариун байдал болон ариусгал. 거룩과 성결. Ариун байдал болоод ариусгал. 하나님 마지막 때 쓰시는 자들은, Энэ эцсийн мөчөд эзний ашиглах гэж байгаа энэ 하나님이 хүмүүс 받으시는 자들은 эзний өмнө хэрэглэгдэхэд бэлэн болцсон байгаа хүмүүс нь 거룩하게 자신을 구별한 자들, өөрсдөө ариунаар тусгаарлаж байгаа хүмүүс. 어렵지만 그 언약을 붙잡고 있는 자들, Хэцүүч бай, хүндч бай, энэ амлалтын гэрээнээс тас зуурсан энэ хүмүүс. 그 사람들이 일어나기 시작할 때 Эдгээр хэрвээ босож эхлэх тэр мөчөд 세상의 모든 문화들은 무너지기 시작할 것이에요. дэлхийн гэж хэлэгдэх тэр олон зүйлүүд нуруу унах болно. 제 마음을 흥분하게 하는 것은 Энэ одоо миний сэтгэлийг хөдөлгөөд байгаа зүйл маань. 세례요한 한 사람을 통하여, Баптист Иохан гэдэг нэг хүнээ дамжуулаад, 나시린 한 사람을 통하여 Назир хүн гэж хэлэгдэх ганц хүнээ дамжуулаад 수많은 자들이 그를 따라갔다는 것이에요. олон хүмүүс яалаа түүнийг дагсан шүү дээ. 수많은 자들이 그를 따라갔다는 것이에요. Олон мянган хүмүүс түүнийг дагсан байгаа. 오늘날 젊은이들은 그 사람을 찾고 있는 거예요. Өнөөдөр яг түүн шиг олон залуучуудыг энэ мөчөд эзэн 여기 그 사람이 та нарын 없습니까? дундаас хайж. Та нарын дунд тийм хүн байхгүй гэж юу? 여러분의 경쟁 상대는 교회가 아니에요. Та нарын өрсөлдөгч хүмүүс бол та нарын чуулганы хүмүүс биш шүү дээ. 크리스찬들의 경쟁 상대는 교회가 아니에요. Та нарын өрсөлдөх талбар бол чуулган ерөөсөө биш шүү. 예배팀의 경쟁 상대는 다른 교회 예배팀이 아니에요. Өөр суглааны магтаалын багт манайх өрсөлдөөд манайх тэднээс хамаагүй илүү энэ зүйл биш шүү дээ. 하나님이 여러분을 예배팀으로 부른 것은 Харин эзний өмнө эцэг өөрийнхөө магтаалын багт дуудсан шалтгаан нь 세상 음악을 이길 만한 거룩한 능력이 여러분에게 부어져야 되기 때문에 дэлхийн тэр дуу хөгжмийн гэж хэлэгдэх зүйлүүдийг эзний өмнөх тэр магтаалтайгаар хүч чадалтайгаар ялан дийлэн зогсож чадах учраас эзэн таныг дуудсан гэсэн үг. 할렐루야. 아멘. 교회에서만 여러분의 예배가 진행되는 게 아니에요. Зөвхөн танаа цуглаан дээр мөргөл болд юм биш шүү дээ. 여러분의 노래를 통하여 Та нарын магтаал дуугаар дамжуулаад 수많은 자들이 주께 돌아오게 되는 일, олон хүмүүс эзэн рүү эргэж ирэх болно. 묶임에 있던 자들이 거룩함 앞으로 나오는 Тэдний 일, хүлээсүүд нь тэдний уяанууд нь тайлагдах болно. 이 일들이 젊은이들 안에서 일어나야 돼요. Харин энэ ажил хинээс эхлэх юм бэ?
나신의 언약을 가지고 하나님 내가 그 일들을 감당하고 싶습니다. Назир хүний тэр гэрээний амлалтан дотор байгаа гэж хэлэгдэх тэр залуучуудаа чиглэнэ 오늘 гэж хэлсэн. 분명히 말씀했습니다. Эцэг өнөөдөр тодорхой хэлсэн байна. 하나님 여러분을 부르시고 계신 것이에요. Эцэг та нарыг өнөөдөр өөртөө дуудаж байна. 하나님의 이름 부르심을 통하여 일어나는 것이에요. Эцэг тэр дуудах дуудлага өөрийгөө эхлүүлэх ажилтай хамт өөрт чинь дуудаж өгч 오늘 байна. 당신의 종을 세워서 여러분에게 부르시고 계신 것이에요. Өнөөдөр бидний байгаа яг тэр байр суурин дээр мань эцэг биднийг өнөөдөр дуудаж. 누가 그 나신의 언약으로 일어날 것인가? Тэгвэл хин тэр Назир хүний гэрээний амлалттай хамт түүний өмнө босч ирэх юм бэ? 누가 그 나신의 언약으로 일어날 것인가? Энэ хүн хэн байх юм бэ? 거룩의 능력을 이 시대에 보여줄 사람들이 누구인가? Энэ ариун байдлын хүч чадал гэдэг нь юу юм бэ гэдгийг энэ мөчөд энэ цаг үед хэн харуулах юм бэ? 여러분 하나님 아까 예배했어요. 그분은 거룩하시다고. Бид түрүү хэлсэн шүү дээ. Магтаал дуудгаа хамт Holy, holy, holy is the Lord. ариун гэж магтан дуудсан Holy, шүү holy, дээ. holy is the Lord. Та бол ариун эцэг юм Holy, дуудсан. holy, holy is the Lord. Та бол ариун эцэг. Who knows the meaning of holy? 누가 이 holy를 아는 거예요? Хэн ариун гэдэг байгаа юм бэ? 자신을 거룩하게 그 하나님의 거룩함 앞에 선 자들이 Тэр ариун бурхны өмнө ариунаар зогсож байгаа тэр хүмүүс 그 하나님을 경배하는 것이에요. түүнийг хүндэтгэх надар шүү дээ. 본격교회 예배자들이 일어나길 바랍니다. Би Монгол чуулганы магтаалын үдирдэгч нар, магтаалын үйлчлэлээр байгаа хүмүүс та бүхэн яг энэ ариуны хүч чадал дотор магтаал дээрээ зогсоосоо гэж үсэж байна. 여러분의 예배가 지옥의 권세를 흔들 예배가 돼야 돼요. Та нарын тэрхүү магтаал нь та нарын ариун байдал дотор тэр тамийн буюу мөнхийн зовлонгийн зүйлүүдийг өөрчлөөсөө шинчлээсэй. 할렐루야. Амен. 할렐루야. 아멘. 여러분에게 어떤 비전이 있습니까? Та бүхэн өнөөдөр ямар хараа байгаа юм бэ? 어떤 사명이 있습니까? Танд ямар үүрэг хариуцлага байгаа юм бэ? 왜 예배자로 여러분 섰습니까? Яагаад өнөөдөр таныг мөргөлд үйлчлэгчээр эзэн дуудсан юм бэ? 주일날 예배하기 여러분 어떤 순서를 예배하기 위해 쓴 사람들이 아니에요. Та нар зүгээрлэг мөргөлийн дарааллыг дистаралтаагаар нь өнгөрүүлчих тэр байдалтайгаа дуудагч хүмүүс биш шүү дээ. 여러분이 하나님의 거룩을 예배하기 시작할 때 이 Та нар Бурхны ариуныг дуулах үед, тунгалах үед 땅의 어두움이 진동이 일어나는 것이에요. энэ газар харанхуйн үхлийн сатаны олон зүйлүүд чичрэх болно. 할렐루야. Амен. 이 땅의 공기가 바뀌어지는 것이에요. Энэ дэлхийн агаар уур амьсгал өөрчлөгдөнө гэсэн үг. 죽음의 공기가 생명의 공기로 바뀌어지는 것이에요. Тэр үхлийн уур амьсгал агаар харин амийг болон өөрчлөгдөх болно. 다르항에서 그 일들이 일어날지어다. 다르항 시티에서 Дархан хотод энэ үйл явдал бий болоосой. 다르항에서 온 젊은이들 손 들어보세요. Дарханаас ирсэн залуучууд байна уу? 여러분이 여기 온 것은 그냥 온 것이 아니에요. Та нар энд зүгээр ирээгүй шүү. 여러분을 통하여 그 도시의 공기가 바뀌어져야 되는 것이에요. Та нарын улмаар тэр дарханы уур амьсгал өөрчлөгдөх болно шүү. 음란 가운데 있던 젊은이들이 돌아오게 되는 것이에요. 음란물에 중독되었던 젊은이들. Завхаарал дунд, донтолтын дунд байгаа олон залуучууд мөн энэ үйл явдлаар болон эргэж ирэх болно. 자살하려고 했던 젊은이들이 돌아오게 되는 것이에요. Амиа хорлох байгаа хүмүүсүүд тэр амьдралаа эргүүлэх болно. 소망을 잃었던 젊은이들이 돌아오기 시작하는 Хүсэл 것이에요. найдлагаа алдсан тэр олон залуучууд эргэж ирэх болно. 할렐루야. Амен. 공기가 바뀌는 것이에요. Тэр уур амьсгал агаар нь тэр чигээрээ өөрчлөгдөх болно гэсэн үг. 울란바토르에서 온 젊은이들 손 들어보세요. Улаанбаатараас ирсэн хүмүүс байна уу? 여러분에게 큰 책임이 있어요. Та бүхэнд маш том хариуцлага байгаа гэдгийг 하나님이 санаарай. 여러분을 부르신 것이에요. Эзэн таныг өнөөдөр дуудсан гэдгийг санаарай. 여러분이 가는 곳마다 거룩한 운동이 일어나야 돼요. Таны очсон газар болгонд та ариуныг тунгаглаарай. 세상의 것과 분리되는 운동들이 일어나야 돼요. Тэр дэлхийн дунд байгаа олон тэр муу зүйлүүд зөв болон соёлууд нь зөв болон өөрчлөгдөх тэр зүйлүүд бий 여러분은 болоос. 얘기해야 되는 것이에요. Тэр зүйлүүдийг та нар ярих ёстой. 하나님이 얼마나 거룩한 분인가를 Тэр ямар ариун бурхан бэ гэдгийг 예배해야 되는 것이에요. та нар мөргөлөөрөө дамжуулан харуулах ёстой. 여러분 맷 레드먼 아십니까? 맷 레드먼 worship leader 맷 Тэр 레드먼 магтаалын нэг удирдагч байдаг Meg Redmond гэж хүн. How great is our God 쓴 사람이에요. Нэг энэ магтаалыг зохиосон хүн байгаа. 여러분 그 사람이 쓴 엎드림이라는 책이 있어요. Энэ хүний бичсэн өвдөх сүгдий гэдэг нэг юм ном байж байгаа. 왜 그 사람이 엎드렸겠어요? Яагаад тэр өвдөх сүгдэхэд хүрвэ? 그 사람은 하나님의 위대함을 안 거예요. Тэр бурхны ямар агуу вэ гэдгийг амьдралаар 하나님의 мэдэрсэн. 거룩함을 안 거예요. Түүний ариуныг хамгийн сайнаар мэдэрсэн юм 전 байна. 세계 젊은이들이 그 찬양에 반응하고 있는 거예요. Бүх дэлхийн залуучууд энэ дуунд бүгдээрээ хариу үйлдэл зүтгэлээ зориулж. 한 사람 하나님의 거룩함을 아는 자들 통해 하나님 그렇게 일하시는 거예요. Яагаад гэхээр бурхны ариуныг мэдэж тэр үүрэг хариуцлагатай зогсож байгаа хүмүүсээ дамжуулаад тэд бурхны хүч чадал, бурхны эзэн өөрийнхөө ажлуудыг хийдэг гэсэн. 깨어날지어다. Бий болох болтугай. 깨어날지어다.
Тэр сэргэх болтугай. 깨어날지어다. Тэд сэргэх болтугай. 깨어날지어다. Сэргэх болтугай. 깨어날지어다. Сэргэх болтугай. 깨어날지어다. Sэргэх болтугай. 하나님의 불을 가지고 일어나야 되는 것이에요. Бурхны өмнө ийхүү бид босогдох ёстой. 거룩한 불을 가지고 Тэр ариун галыг авч ягаад fire from the heaven. тэр Бурхнаас өгөгдөх тэр галыг бүгдээрээ зүрхэндээ авч ягаад 거룩한 불. тэр ариун галаар ч 꺼지지 않는 불. тэр дуудагтайгаа өгөгдөх тэргүй ариун галаар 이 불이 가는 곳마다 모든 어둠들을 태울 수 있는 불. энэ гал нь очих болгон тэр харанхуй бүгдийг чөлөөлөх болно. 할렐루야. Амен. 할렐루야. Амен. 오늘 여러분에게 그 불이 임합니다. Би яг энэ зүйлийг өнөөдөр та нарт даалдгаж үлдээлээ. 주님 제가 그것을 원합니다. Эзэн үүнийг та бүхнээ дамжуулан хийхийг хүсэж байгаа. 다른 시티에서 온 분들 손 들어 보세요. Өөр хотоос өөр аймгаас ирсэн юм байна уу? Төв аймгаас ирсэн юм байна тийм үү? 하나님 여러분을 통하여 놀라운 일들을 행할 겁니다. Та нараа 손 드세요. дамжуулан эзэн сум тэрээрээгүй. 네, 손 들고 계세요. Саяны өөр газар аймгаас ирсэн хүмүүс гараа түр өргөж байгаа хгүй. 특별히 여러분 Ялангуяа та нар 자신감을 갖길 바래요. өөрөө өөртөө маш их итгэлтэй байгаарай. 여러분이 예배하는 곳에 불이 떨어져야 합니다. Та нарын явах газар болгонд эзэн өөрийнхөө агуу ажлуудыг хийх болно. 할렐루야. Амен. 거룩과 성결의 운동이 일어나야 되는 것이에요. Ариун болоод ариусгалын үйлсүүд та нарын чуулганууд дээр бий болоосай. 잘 들으십시오. Сайн анхаарлаа сонсоорой. 주님 이 땅에 오셨습니다. Эзэн энэ газар дээр ирлээ. 신랑으로 오셨습니다. Тэр болцоо залуугаар ирлээ. 그리고 우리에게 오셔서 프로포즈 해주셨어요. Тэгээ тэр бидний өмнө ирээд бидний өмнө одоо болцол тавьчих. 우린 그 프로포즈를 받은 자들이에요. Бид тэр түүнийг нь өнөөдөр хариуцлагатайгаар хүлээн авсан хүмүүс байхгүй юу? 이미 우리는 그분의 신부예요. Аль хэдийн бид тэр түүний сүйд бүсгүй нь болсон хүмүүс. 우리에게 그분의 언약의 반지가 있는 거예요. Түүний амлалтын бүгж нь бидний гарт өгөгдөж байгаа. 그리고 그 신부에게 말씀하십니다. Тэгээд тэр бэр тандаж хэлж байгаа. Сүйд бүсгүй тандаад 여기서 말하는 신부는 교회를 말해요. яг энэ нь өнөөгийн хэлж байгаа чуулганыг хэлж байгаа. 부탁하십니다. Тэр яг даалгаж өгөхийг хүсэж байгаа байхгүй юу? 내가 다시 오리라. Би дахин эргэж ирэх болно. 기억하십시오. Үүнийг бүгдээрээ сайн санаарай. 여러분은 이미 신부입니다. Яг та нараа дамжуулан тэр ажлаа хийх бол. 여러분 이미 결혼한 자들입니다. Та нар аль хэдийн гэрэлсэн хүмүүс. 어떻게 하겠습니까? Одоо яах ёстой вэ? 신부가 해야 될 가장 중요한 일은 무엇입니까? Тэр сүд болзооц залуугийн даалгасан зүйлийг хийх сүд бүсгүүчүүд яг юу хийх ёстой вэ? 그 신랑을 위해서 Түүнийхэн төлөө 거룩과 성결 ариун болоод ариусгал дотор зогсоод 자신을 깨끗하게 준비하는 것입니다. өөрийгөө яг энэ зүйлд цэвэрлэн бэлтгэхээс эхэлж. 수많은 유혹이 있어도 Маш олон уруу татгууд та нарын өмнө байсан ч гэсэн, 수많은 유혹이 있어도 маш олон уруу татгууд байсан ч гэсэн, 다른 남자의 청혼이 있어도 өөр залуучууд та нар санал тавьсан ч гэсэн, 그 음성을 거절하고 түүнээс нь татгалзаад 핍박이 있어도 хавчлаг байсан ч 그 음성을 거절하고 түүнээс татгалзаад 마지막 신랑이 오실 때 яг эцсийн мөчөд энэ болзооц залуу ирэх тэр мөчөд 주님 제가 여기 있습니다. эзэн би энд байна. 당신을 위하여 준비된 Би таны төлөө бэлтгэгдсэн би энд байна. 거룩하 성결로 준비된 신부가 있습니다. Таны өмнө ариун болоод ариусгал дотор бэлтгэгдсэн тэр нэгэн чинь би байна. 자신을 스스로 단장한 교회. Яг ийм хүүгээр өөрийгөө түүний өмнө бэлтгэгсэн тэр нэгэн. 그 일이 마지막에 일어나야 되는 거예요. Энэ нь эцсийн мөчөд, эцсийн цаг мөчөд бий болох ёстой үйл 여러분 явдал. 결혼하는 사람이라면 생각해 보세요. Хэрэг та гэрэлсэн болвол бодоод үзтээ. 무엇을 제일 중요하게 생각할까요? Юуг та чухалчлах ёстой вэ? 내 신부의 순결함 아니겠어요? Миний эсрэг нэгэндээ зориулсан миний ариун байдал биш гэж юу? 신부의 돈이겠습니까? Түүнд хандах тэр ёс зүй биш гэж юу? 아니죠. 순결한 마음. Харин зүгээр нэг ёс зүй хэм маяг биш. Харин тэр цэвэр ариун сэтгэл. 그 한 분만을 바라보는 그 마음. Зөвхөн тэр нэгийг л харан амьдрах тэр сэтгэл. 이 마음으로 일어나야 되는 거예요. Яг ийм сэтгэлээр түүний өмнө бид бэлтгэгдэж бэлэн болох ёстой. 이것이 마지막 때를 Энэ 준비하는 예배죠. эцсийн цаг мөчөд байх түүний хүндэтгэн мөргөгчнөр яг энэ байдлаас бий болоосоо гэж. 몽골 교회는 그 직전에 와 있습니다. Одоо яг Монгол чуулган яг энэ зүйлийн өмнө ирчээд зогсцсон байна. 신부가 될 것인가 음녀가 될 것인가. Харин та сүд бүсгүүнд баймаар байна уу? Харин та янхан нэгэн баймаар байна уу? 신부가 될 것인가 음녀가 될 것인가. Харин та сүд нэгэн баймаар байна уу? Янхан нэгэн баймаар байна уу?
저는 여기 와서 희망을 봅니다. Би харин та нараас тэр олон найдлагуудыг олж харж. 오늘 그 젊은이들이 Өнөөдрийн залуучууд 신부의 프로포즈를 받은 자들이, гэрлэх санал 신랑의 тавьсан 프로포즈를 받은 자들이 тэр саналыг хүлээн авч байгаа та нарын хувьд 거룩과 성결로 일어나는 일, ариун болоод ариусгал дотор босхон байгуулагдаж 나시린처럼 일어나는 일, яг назир хүн шиг 그 일이 있으면 яг тэр нэгэн та болсон үед 놀라운 새 일들이 일어나기 시작해요. маш олон шин агуу гайхамшигтай үйл явдлууд бий болох болно. 아멘. 기억하십시오. Дахин нэг санаарай. 부르심, Түүний дуудлага, 사명. түүний үүрэг хариуцлага, 우린 그 사명 맡은 자들이라. тэр үүрэг хариуцлагыг би дуудлагатай хамт хүлээж авсан хүмүүс байна. 얼마나 멋집니까? Энэ ямар гайхамшигтай юм бэ? 주님이 Ямар гоё юм бэ? 주님이 나에게 그걸 맡겼어요. Эзэн надад үүнийг даалгасныг сандаа. 깨달으세요. Бүгдээрээ ухаараарай. 주님이 나에게 그 일을 맡기셨어요. Эзэн надад энэ зүйлийг даалгаж өгсөн гэдгийг. 너는 나의 임재를 가져오는 자라. Чи бол миний оршихуйг байгаа газараа илэрхийлэх тэр нэгэн байна. 할렐루야. 아멘. 주님 여러분을 부르십니다. Эзэн таныг гарцаагүй дуудаж. 자리에서 일어나겠습니다. Бүгдээрээ суудаасаа босцгоо. 예배팀 나와주세요. Магдалины хэсгийнхэн гарч ирэхгүй юу? 그 Holy Holy is the Lord 그 찾아갑시다. Дөрөвний ариун эзэн гэд Магдалины 그분이 얼마나 거룩하신가 тэр 그분이. ямар ариун нэг юм бэ гэдгийг бүгдээр хамт магтаж. 여러분이 예배할 때 Та нарыг мөргөл өргөх үед 주님의 부르심 앞에 서시길 바랍니다. яг эзний тэр дуудлагын өмнө би таныг зогсоосоо гэж 그 үш. 신부로 서시길 바랍니다. Сүйд бүсгийн хуваар зогсоосоо гэм үсэж байна. 그리고 우리 그분을 예배합시다. Тэгээд бүгдээрээ түүнийг хүндэтгэн алдаршуулцгаая. 할렐루야. 아멘. Зовлогцсон хүнд хороо та болороо харуу нэг ослыг хансын тэзалраач түн шиндог төлөө 할렐루야. 할렐루야. Тамины мокицы, таниха беширне. Арун, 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 идем там мокнича, табасом бадугирик неге. Тамины мокицы, таниха
хариу тэр магтагдуу зогстой нэг юм уу гэлээ.